Hello. За майк дээр бүх юм зүгээр байгаа. За өдрийн мэнд юмор үзэгчтэй. RES Regional Championship тэмцээний country эхний өдөр эхний тоглолтууд ерөнхийдөө яваад эхэлсэн байна. Аврора болон Флаксо гэдэг багуудын тоглолтоор эхэлсэн байна. За тэгээ бид хэдэн бас жоохон техникэл юмнуудаа засаад лайв маань жоохон хоцроод эхэлжлээ. За тэгээд энэ өнөөдрийн эхний тоглолт бол байгаа. За тэгээд Flaxo Aurora Sangal Namiga Solid Parivision Fnatic MPEF гэдэг багуудын тоглолтууд бол явахаар байгаа. Dota зарлагдаагүй байгаа юм нэ. Dota зарлагдсан байгаа хаа. 22 нас ерөөхдөө Dota-гийн тоглолтууд эхлэн хуваар нь бол гараагүй байгаа. За тэгээд Team Top-ийн тоглолтууд яваад эхлэхээр бол тоглолтуудаа гаргах байгаа шүү. Яа тэгээд хоёр багийн хувьд бол Team Flaxo бол Бразилийн ерөнхийдөө бүрэлдэхүүн байгаа. 5 тоглогч нь тавлаа Бразилийн бүрэлдэхүүнтэй. За ёо. За Аврорагийнхан бол бүтэн Орос тоглогчд байгаа. Нэг сая ардаас нэг ямарч салаад авч байгаа харагдчихэв. За байж байгаа. Кастинг доохон хэдүүлээ ганц нэг юм янзлаа гэх. Тэгээд кастинг руу бүтээ яваад орчноо. За тоглолт руу орцгоё. За Аврорагийнхын эхний мапыг авчихсан байгаа юм байна. Эхний мапыг авчихсан байгаа. За тэгээ Flaxo ер нь бол энэ хоёр багийн тоглолтноос харахад Flaxo-гийнхан бол ранкинг арай өндөр. Valve ранкингаар Flaxo 25-д, Аврорагийнхан бол 39-д байгаа. Нийт 14 байраар байгаа харагдаж байна. Тэгээд тэгсэрний эхний мапаа ямар ч байсан авчихсан байгаа маа. За мапын сонголтын талаар бол Аврора өөрсдийн map pick буюу нүг дээр 13-7-гийн харьцаатай ялсан байна. За одоо ер нь бол Flaxo-гийн pick-эн дээр Mirage дээр бол тоглож байгаа. За тэгээд Mirage дээр бол сүүлийн 3 сарын хугацаанд бол 79.2% win rate-тэй байгаа манай бразилчууд. За нөгөө талаар юуныхан ч гэсэн Аврорагийнхан бас ерөнхийдөө 50% дээшээ буюу Mirage дээр сүүлийн 3 сарын хугацаанд нийт 15 удаа тоглохдоо 60% win rate-тэй тоглож байгаа юм байна. Бас ер нь бол давгүй үзүүлэлттэй бол тоглож байгаа л гэж хэлэхэд бол болохоор байна. За тэгээд эхний 3 раундыг баг юуныхан авчихсноо да. Аврорагийнхан авчихсноо. За тэгээд ардаас нь ямар ч байсан бариад Flaxo-гийнхан авчихсан байгаа. За Аврорагийнхан ямар ч байсан нэг бариад нэг 3 раунд нөхөд барьж байгаа л харагдаж байна да. За тэгээ Mirage дээр сонирхолтой ерөнхийдөө том тоглолтууд дээр бол багууд тэрээр талаасаа илүү сайн тоглоод байгаа харагдсан. За сүүлд Navi-гийнхны тоглолтуудыг ч гэсэн, за Vitality-гийн тоглолтуудыг ч гэсэн харахад бол тэгэж харагдаж байсан. Тэрээр талаасаа. За тэгээ эхний раундуудыг сая ямар ч байсан стрим эхлэхээс өмнө ямар ч байсан харж байлаа. Ер нь R орж ирж байгаа пүшүүд нэлээд сайн. За сетапуудыг ч гэсэндээ Flaxo-гийнхан илүү гоё хийж байгаа харагдаж байна. Аврора. Жохон муу пик орж ирсэн. Муу бай орж ирсэн юм удаа энэ. Нэг AK, нэг S, AWP, нэг
MP80-тай харагдаж байна шүү. За тэгээ 257 авчихсан. Урьдчилсан 3-ыг унгаагаад авсан. За бараг тоглолтын тооны ярьцаа 4-5 болж байгаа юм болоо да. Арт бид нар 57 дээр нэг тоглогчийг унаасан. IKT тоглогчийг маркет дотор байгааг нь ямар ч үсэн мэдсэн. За нэг эсрэг 4. За авахын тулд эйс клачийг шаардлагатай болсон. Трипл кил. За ардаас нь айпсаар нэг тоглогч тойрж байгаа юм байна. Бомбыг нь харчихсан. За тэгээ байршлыг нь бараг мэдэхгүй байхаа да. Гадралж байгаа юм биш үү? За бууны үзүр нь бол харагдахгүй. За нойс гаргасан дээр нэг клакс гараад унгасан. 4. За арт ч бас 100-аатай биш үү? 3 мурыг унгаагаад За одоо тэгээ хэдүүлээ энэ RES Regional-ыг бол албан ёсны эрхтэйгээр дамжуулж байгаа. Эндээс одоо хэдүүлээ clean feed ерөнхийдөө ингээд авч байгаа учраас game sound. За тэгээд нэмэх нь хэдүүлээ бас тоглогчдын камер, тоглогчдын яриатай ерөнхийдөө тайлбаруудыг бол хүргэнэ. За тэгээд тоглогчдод бас ямар reaction гаргаж байгааг сонсож юмсаад ерөнхийдөө гоё байхаа. За шортор хурдан тоглолт хийсэн артыг ямарч байсан шийтгсэн. За тэгээ муутай байсан юм. За. Зэби онж байгаа харагдана. За connector smoke-ыг сэргээгээд авсан. Деко. За жоохон дотоорч удаа. За smoke-ын дотор connector тулаад нэг тоглогч байсныг ерөөд анзаараг байхаа. Мэдээсээ баг. За одоо smoke бүтээ орсон баха. За тийм ээ. Smoker урагшлаад за window руу орохгүй байна. За цаг нэлээд тулгаж байгаа ерөнхийдөө А-гийн тоглолт орох юм болоо да. А дээр ерөнхийдөө 3 тоглогч байгаа юм байна. Нэг тоглогч connector руу нэлээд дотгошоо орчихсон. Ramp тулцсан. За нэг нь jungle-аас харж байгаа юм уу? За City-гээс сан. За connector орж ирж байсан нэг тоглогч юм бас дахиад нэг тоглогч юм. Толгойг ерөнхийдөө мэдтээ. За одоо А-гийн тоглолт орж ирэхээс арга байхгүй. Деко. Цонхны тоглогч бүшлээд ардаас нь унгааж бол чадсангүй. Деко 2 дахь килл нөө. За сүүлийн тоглогч кондогыг мэдсэн. Норби шортоор гарч ирээд унгааж байгаа юм биш үү? Лаксо. За Флаксогийнхан арайч орог өөрсдийнхөө map pick-ийг алдчихгүй байлгүй дээ л гэж ерөнхийдөө бодоод байна. Аврорагийнхан гэхдээ хүчтэй байна. Зэви ардаас нь гарч ирээ тек 8-аар өөр тийш харцсан байгаа тоглогчийг унгаахгүй яах юм да. Орхиод өөрөө бүр унах юм да. За Апси хурдан тоглолт хурдан бүс гарч ирээд унгаасаа Никс урдаас нь шууд тулаад гараад ирсэн. Тэгээд бүтэн эко орж байгаа юм болоо да гэсэн. Тийм байна. 4 clock-тай. За Никс чинь 3-7 гээд нилээ үзүүлэлт бас муутай байгаа юм биш үү? Багийнх нь ерөнхийдөө нилээн жигдхэн бас гоц үсрээд байгаа тоглогч бол байхгүй юм байна. За Аврорагийн талаас бол Норби 13 киллтэй. Клакс 8 киллтэй байгаа юм байна. За Норби үнэхээр сайн тоглож байгаа юм байна. Норби. За тэгээ Орсууд ч бас тэгээд зэтэй маа ерөнхийдөө тоглогчоор бас дутхаарг байгаа юм. Деко 3 килл. Болоод ирж байгаа харагдаж байна шүү. За Нүкийн сая өмнөх тоглолтын хэдүүлээ гаргаагүй юм ч ямар ч байсан статусын баг зэрэг ярьчээ. За Нүк дээр бол
Пряшер гэдэг. Нөхөр сайн бодсон байна. 18 13. За тэгээ ардаас нь Nix Zevi 2 14 17 киллтэйгээ явж байгаа юм байна. Арт ч бүр нүк дээр тоглоогүй шүү дээ. 8 алж 17 өгсөн гэж байна. За тэгээ нөгөө талаас нь Аврорагийнхаа ер нь багаараа бас жигдхэн бодчихаа 14 15 14 15 гэдэг. За Клакс 19 12 гэсэн хамгийн өндөр үзүүлдэг. Рейтингээр 1.7 гэсэн рейтинг үзүүлсэн байна шүү. Зафлаксо ямар ч үсэн А дээр ороод авсан. За тэгээ А-гийн тоглолтууд нь л ерөнхийдөө болоод байсан да. Сая дээр гол болон Б-гээр орж байгаа тоглолтууд бол жаахан болж үтсэнгүү дээ. Кенси паласаар тулаад ороод ирсэн. Кей-ийн гарт онж байгаа байна. Тэгээ энэ тэмцээний хүрээнд энэ тэмцээний талаар ярих юм бол RES Regional LAN Championship гэж болж байгаа. За тэгээ өөрсдийнхөө бүс бүсээс ерөнхийдөө гарч ирсэн тоглогч багууд хүрэлцэн ирж оролцож байгаа. За тэгээд тэмцээний шагналын сангийн хувьд гэх юм бол $250,000 шагналын сантай. 1x болон Relog гэсэн хоёр газар хамтран зохион байгуулж байгаа юм билээ. Тэгэхээр бас чамлахааргүй өндөр шагналын сантай тэмцээн бол болж байгаа. За тэгээд оролцож байгаа багуудын хувьд гэх юм бол Sangal, Aurora, Fnatic, Flaxon, Nemiga, Parivision, Solid, Amped гэсэн багууд бол байгаа. Нэгт орох юм бол $150,000, хоёрт орох юм бол $50,000 шагналыг ерөнхийдөө хүртнэ. За тэгээд 1 2 3 4 гэсэн байранд орсон багууд ерөнхийдөө шагналтай. За 5 6 7 8-ад бол ямар нэгэн шагнал хүртгүүгээр тэмцээн бол дуусгаар бол байгаа. За тэгээ хоёр бүст ямар ч байсан хуваагдчихсан байгаа. Групп A болон B гэдэг. За тэгээд одоо хэдүүлээ групп A-ийн эхний тоглолтыг үзэж байна. Flaxo, Aurora, Sangal, Nemiga гэсэн багуудыг үзэж байна. За Aurora-гийнхаа 10 ямар ч байсан ороод ирсэн байгаа да. За сайтаа ямар ч байсан эзлээд авчихсан байгаа. City-гээ эзэлж байгаад ерөнхийдөө бомба тавих баха. За City рүү хоёр тоглогч яваад орцсон. За тэгээ дефолт дээр бомба тавиад авсан. Коннектороор хоёр тоглогч урагшлаад ирсэн. Тэр нейд яа. За жоохон эрт гарсан бол нейдэнд нисгэр л байла да. Zevi. Гисэн 3 эсрэг 2 за байж байгаа. Смоклоод авсан байгаа. Киттэй тоглогч смок руу яваад орцсон доо салгаад байгаа. За тэн дээр буудаад байгаа. 2 клок гэдэг хоёр тоглогч юг мэдчихэж байгаа. За цаг нэлээ эзүүгэн болоод авсан да. Нэг сунаад авсан. 2 эсрэг 2 бомб салгалт гэсэн чинь юу вэ? За баг амжихаарг болж байгаа юм биш үү? Zevi унагаагаад авсан. Kensi 1 эсрэг 1 за цаг болсон. Боллоо 6. Aurora-гийнх нь живг байгаа юм шүү дээ. За ямар ч байсан гар бугаа аваад авсан шүү. За тэгээ багууд ерөнхийдөө контр талаас гар бугаа алдчихад ардаас нь нэг форсолж орж ирээд байгаа да. Форсолж орж ирээд 2 3 раунд аваад байгаа санагдаж байна. Тэгэхээр одоо энэ раундын дээр ерөнхийдөө форслоод MP9 маань гаргаад ирж магадгүй шүү. Ер нь том тоглолтын дээр дандаа нэг тиймэрхүү байгаа да. Flaxo уулын тэгээд өөрсдийн хамгийн өндөр win rate-тэй map-аар сонгочихсон байгаа байна. За ерөнхийдөө Force ороод ирсэн 2 scout, 2 MP9, 1 deagle гаргаад ирчихсэн байгаа юм байна. За тэгээ Mirage дээрээ City талаас 61% win rate-тэй байдаг. Ерөнхийдөө City талаас илүүсэн тоглолт байна. Гарбууныхаа раундн дээр бол 48 раундаас 13-ыг нь авсан. Ер нь гарбуугаа алдчихсан юм байна. За тэгээд ардаас нь ерөөхдөө авдаг юм байна да. За Zevi ямар ч байсан Norwig скаутлаад нэг тоглогч унаагаад авсан. Б-ийн тоглолтын дээр зард ротейш ороод ирсэн 4 тоглогч байгаа да. Апсар гараад ирсэн. Дигэлтэй тоглогчийг нунгаас MP9 трейдийг нэгээд за ямар ч байсан үй бенч рүү гэсэн чинь нэг тоглогч ороод ирсэн. За энэ скауттай тоглогч яа бугаас жогт Kensi-гийн гарт унсан Арт ч ямар гомоо үйл гарч байна. 2 эсрэг 2 K. Нэг тоглогч унаагаад авсан. За сүүлийн тоглогч Flax шортоор тойроод ороод ирж байгаа юм байна. Бомбод ямар ч байсан Кари хажууд унчихсан байгаа юм байна. За хараад авсан K-ийн гарт унсан. За нэг 91 иймэрхүү юмнууд
их харагдаад байгаа шүү. Саяны IM Rio Enter гэдэг ч юм уу. За тэгээ мейжрүүд том тэмцээнүүд дээр бол контр талаасаа гарбуугаа алдаад. За террор талаас ерөнхийдөө юугаа алдахгүй бол гарбуугаа алдсан ч гэсэн бомба тавиад алдсан бол ерөнхийдөө форслот баа хийгээд байгаа. За контр талаасаа бол гарбууныхаа раундыг алдсны ардаас нь шууд MP9 диглүүд гэдэг ч юм уу шууд форслот агаад. За тэгээ тэр нь бас амжилтыг олоод байгаа да. За террор талаас гарч ирж байгаа буунууд ч гэсэндээ арай бага байгаа учраас ерөнхийдөө байлдахад боломжтой тий. Макаро гэдэг ч юм уу. За галил гэдэг ч юм уу. Ерөнхийдөө байлдаад унгах боломжтой. Буунууд гаргаж ирээд байгаа. За агийн стап явсан да. За бас тэгээ дахиад форс гаргаад ирж байгаа юм биш үү? Аврорагийн зүгээс. За флаксо ямар ч байсан энэ раундн дээр голдоо нэг тоглогч, шортоос нэг тоглогч. За тэгээ коннектор болон сайтанд арт ганцаар байгаа юм байна. Энэ арт бол нүдний шилтэл байдаг да гэсэн чинь Норви ямар гоё MP8-ад ороод ирсэн бэ? 3 тоглогч Паласаас гарч ирээд. Ямар ч байсан трейдинг хийгээд авсан да. Кензи. За бомба тавьж байгаа юм байна. Энд дээр ретейк хийх оролдлого бараг орж ирэх байхаа да. 2 М-тэй 1 MP9-тай байгаа юм. За ретейк хийхгүй байна. М ерөнхийдөө сэвлэх юм байна. За төрөлтгөр нэг тоглогч гараад ирж байгаа. Лаки MP9-тай байгаа да. За жижиг 2 таг ороод ирсэн. За тэгээ SMG-тэй болохоор урагшаа пүшилж байгаад буугийн ямар ч байсан солиод буугийн ямар ч байсан хураах гэж үзэх юм байна. Харин өөрсдөө л унах магадaltaй байна да. Ки ай загарч ирсэн дэр нь байлцсан бэ. 8-7. Энд дээр Норвегийн гоё Tech 9 орж ирчээ. За тэгээд үргэлж бараг шүршээд байлцсан л дээрээс юм болоо да буцаж smoke руугаа орж жагаад байрагдаад унчиж байгаа юм байна. Ай. За одоо тэгээд 2M 1 MP9-тай дахиад л ерөнхийдөө force орж ирэндээ Flaxogоос. За tactical time Аврорагийн зүгээс орж ирж байгаа юм. Ямар ч байсан раундаа авсан ч гэсэндээ одоо хэрхэн approach хийхээ гэдэг талаас л ярьж байгаа бах та. Хэдий яг раундаа авсан ч гэсэндээ нөгөө талаас нь 2M ерөнхийдөө сэвэлсэн. За тэгээд буутай байгаа учраас хаашаа яаж орох вэ гэдэг талыг л ярьж байгаа бах гэж бодож байна да. Хаашаа хэрхэн орох вэ гэдэг талаар л ярьж байгаа бах гэж бодож байна да. За тэгээд Агийн тоглолт ерөнхийдөө боллоод байна да. Сая бэрүү орох гэж байгаа ерөнхийдөө форсон дээр нь ороод нэг жижиг фейл явсан. За 3-2-оос салаад коннектор салж ордог раунд л орох гээд байх шиг байна да. Ерөнхийдөө голыг цонх смоклсон байгаа, гарддаг смок хийчихсэн байгаа. Тэгээд одоо эндээс цонхны смок болон шортын смок сэргээж агаад коннектороор нэг урагшлах баг. 2 тоглогч рамп тулаад ороод ирсэн байгаа юм байна. Арт сая сайтнаас авч ирсэн. Одоо тикет бүүтнээс авч байгаа юм байна. Ерөнхийдөө нэлээд урагшлахгүй бол өөрөө MP9-тай. Холоос байлгаад ерөнхийдөө үгүй харсан баг та. Ой, смок дээгүүр 2 тоглогч. За голын 2-ыг ямар ч сунгаад авсан. Агийн сайт руу за тэр сэндвич рүү нэг тоглогч яваад орцсон байна. Норби сэндвичийн дотор байгаагаар гэдэж байна. За pop flash-ын дээр гараад ирсэн гэсэн. Нэг тоглогч Паласаас та шийдснийг ирэхэд мэдж байгаа юм болоо да. Артын байршил сонирм болчлоо да. За сайт руу яваад орсон. За бомба тавихад тэр нь хэцүүхэн баха. Бомба тавьсан. Зеви тэндээс гарч харалт байгаа юм болоо да. Бомбыг тавиулаад авсан. Дефолт руу нэг тоглогч орсныг нь мэдсэн. За 8-ын цустай Деко 8-ын цустай дахиад шидэх юм бол за 2 флаш л байгаа юм байна да. За эхний флаш хэрэглээд авсаа. Зеви ороод 8 цустай Деког унгасан. За нэг тоглогч гэсэн чи өө рампи тоглогч унаагаад авсан. Паласын зүйлэн тоглогч байршлыг бат мэдчихэж байгаа. За тэгээд Зеви Яарчрыг гарч ирсэн тэр унгаагаад 8-8 болгоод. За back and forth ямар амар раунд сольж байна да. Нэг баг нь ер нь дараалж
2 раунд авсангүй дээ. Дараалж 2 раунд авсангүй дээ. Талаар ярил ерөнхийдөө Сербд болж байгаа. За 3 өдрийн турш үргэлжлэх санагдаж байна. 16, 17, 4 өдөр юм байна. 16, 17, 18, 19 гээд 4 хоног ерөнхийдөө болно. Сербийн Белград хотод болж байгаа. За тэгээ энэ дээр бол бас яг байгаа газар нь очиж ажиллах боломж бол байсан. Гэхдээ тэгээд эрх маань бас жоохон тулаад ороод ирсэн болохоор бид нарт бас бэлдэх боломж бас цаг бас ховорхон бага байлаа. За тэгээд дараагийн тэмцээнүүд дээр нь бас очиж ажиллах боломжуудаараас хангагцаа, боломж нээгцээ. Удахгүй сайн газар дээрээс шууд дамжуулалт гээд орж ирэх боломж бас гараад ирсэн шүү, guys. За 8 болоод ирсэн дээ. За гарбууга гэсэн чинь за Клакс ямар ч бас нэг дигэл гараад ирсэн. Кензи Хероик гаргаад ирсэн байгаа юм байна. За Бэрүүл нэг тоглолт явахаар болсон доо. Нейден тоглогч нар орсонгүй. Кичнээс урагшлаад гаргаад ирсэн. Андраар 2 тоглогч урагшлж байгаа юм. За Хероик голоо ямар ч бас эзлэхэр болсон. За энэ дээрээс ерөнхийдөө нэг хүн унгаад нэг тал руугаа л урагшлах байх та. Цонхны бүүстийг нэг тоглогч харж байгаа да. Приашер харж л байгаа юм байна да. За шахсан дээр гараад ирсэн. Хероик 3D-ийг хийх тоглогч бол байгаагүй. Коннектороос болон гарч ирэл ирэхээрсэн. За B дээр 2 тоглогч хараад байж байгаа. Нэг нь шортоос болон сайтнаас авч байгаа юм байна. За тэгээ 2 нь rotate ороод одоо мид рүү өөр approach орж ирсэн. Голын тоглогч ерөнхийдөө байхгүй болсон. Сэтигээр тараад за кийн байрлал гоё шүү. Шортоор орж ирж байгаа. Хероикийн барьнда гэсэн чи яа. За эхний тоглогч дээр нь ерөнхийдөө байршлаа эргэцээ. Никс сайт руу сайтаа алд. За Кари нэг тоглогч байгааг мэдсэн. Апс нэг тоглогч. За сайт руу ороод ирсэн 3 тоглогчны байрлалыг мэдсэн. Сайтны харын тоглогч гэсэн чи дахиад нэг тоглогч сайтны хар руу яваад ороод ирчлээ. За голлок юм а. Клокор бол гэсэн Кенси ардуурн тариад ирсэн. За 2 тоглогчийг гэсэн эндээс харсан Никс. Ямар гоё пик хийвдээ. За Кенси эндээс болон гоё пик хийсэн. За тэгээд өвчлэн иймэрхүү пик хийсэн тохиолдол дээр бас коннектороос нэг тоглогч ойрхон авч ирсэн бас аюул дээр трейд ороод ирнэ. Хоёр буст ирсэн байгаа дээр нь. Хоёуланг нь унгай шүү дээ. Сая дээр тулаа суудсан байгаа зэви харагдаж байгаа шиг сандлаа яасан ямар булгаж суудгиймдээ. Эцээ бүр шахчихсан. За дахиад за энэ бэрүү гэсэн чи бомб нэрхэдэ байталтай байсан байна. За фейк ороод ирсэн. Кензигийн фейк ороод ирсэн юм биш шүү. За тэгээ бомба аваад тэгээд цонхны смокийг бас сэргээж байгаа юм байна. За энэ дээрээс дахиад агийнхаа тоглолтыг авах юм да. За А дээр Зевигийн оп ганцаараа байгаа юм байна. За рампаар 2 тоглогч, паласаар 1 тоглогч ороод ирэх юм байна да. За рампи 2 урагшлаад сэндвич орсон да. Зеви мэдх юм болоо да. Хажуунаасаа нэг даруулах удаа гэсэн. За мэдсэн. Артиг коннектор дотор явж байхад дараад авсан Клакс таймингийг тааруулаад ороод ирсэн. За тэгээд агийн сайт руу Тэс эслээд авсан да 3 эсрэг 4 бомбо тавиад авсан. За тэр паласын дор байгаа тоглогч л
Гисэж деко. За аста тухтай нарахгүй бодлаа. Тэр оронд пряшер. Тгөөс ончиж байгаа юм байна. За энэ дэр бууга хураалгачихгүй шиг л ерөнхийдөө амьдрах хэрэгтэй байна. За мөнгө бол ер нь л жоохон хэцүү байна. 2750 таа. Ай. За мордер болоор гоё пик хийгээд. Ог нурагаад авсан. Яа. Бууха да ямар чанга яриатай юм да. За тэгээ саяны тэр орилоод байгаа нэг кензил юм шиг байна. За дахиад дагийн стап орж ирэхээр болж байгаа юм байна. За рампер ямар ч байсан зэви ямар нэг тоглогч ороод явсныг харцсан да. Ой. За нэг нь бүр нэвтээд алгатаа бүр тайглаад авчлаа. За ямар ч байсан стапараа дагийн тоглолт орж ирж байгааг мэдж байгаа хаа. Бэгээ бүртээ хайсан голын тоглогч тэр хаагур тойроод ин кийг гүйж явах шиг байна. За тэгээ рампер ардаас нь орж ирэхэндээ. Ерөнхийдөө ай ямар хурдан тоглолт ороод ирэв. Ямар ч байсан бомба тавиад авсан. Ситигийн эзэлгээ. За pop flash байна уу? За pop flash-нд гараад ирсэн. Lucky моцстай байсан юм байна. Nix-ийн MP9 дунаад ирсэн. Киш чи үе бүр рампер гарахгүйгээр гэсэн паласаар тойроод ороод ирсэн. Дээр байгаа нэг тоглогч ямар ч байсан мэдээд авсан шүү. Flax, Under гэсэн. За Zevi-гийн scout хоёр тоглогч унгаж байгаа юм байна. Ай, Nix урагшлаа гараад ирсэн. Zevi бас урагшлаж гарч ирсэн. Нэг эсрэг үлдээсэн. Ямар эври. Гурвыг алаад тач оруулж ирж штэ. Яа. За тэр ардуур тойрсон тоглогч ихэм хийж ирэхэд чадсангүй. Норви 1. За тэгээд жанглаас гарч ирсэн хоёрыг унгаасан. За энэ дээр арт 3 тийшээ харцсан байсан юм байна. За тэгээд унгааж байгаа юм байна. Унгааж байгаа юм биш үү. Hi guys. Юу байцгаана да. 2 хоног болцсонгүй юу? За тэгээ амлсан ёсоор өнөөдөр RES Regional-ийн шууд дамжуулалтаар л иргэн уулзаж байна да. RES Regional За Аврорыг яхан ч Таксогийн ер нь л яг энэ тоглолтын хувьд бол Флаксо ер нь фаворит баха. Арай илүү өндөр үнэлгээтэй. За тэгээ сүүлийн саруудад гаргасан амжилтаараа ч гэсэндээ арай илүү байгаа юм болоо да тоглосон баг байх. Нисэн чинь харин одоо энэ дэр чинь апсет гаргах гэдэг шүү. Бүр 2-0-оор Син свипик гэдэг шүү. Видео спикер унгасаа. За 2 дахь нь бол байсангүй. Морби орж ирээд. За тэгээд сүүлийн тоглолтууд гээд ингээ харах юм бол за сүүлийн 5 тоглолтод бол Аврора 3-2 гэсэн амжилттай. Одоо 2-3 гэсэн амжилттай. 2 хожиж 3 хожигдсан. За Pari Fishing, Favbet, Esport болон Zero Tennis Deep Passion UA гэдэг багуудтай тоглосон байна. За нөгөө талд сүүлийн Flaxo-гийн сүүлийн 5 матч бол ерөөсөө дандаа Бразилийн багуудтай хийсэн. MIBR, Pain, Imperial гэсэн багуудтай байгаа. За тэгээд MIBR-а бүр нэг хожоод авчихсан. Нэг хожигдчихсан. За 5 тоглолтынхоо 4-ийг нь хожоод нэг л хожигдчихсан байгаа. Ер нь бол форум бол гайгүй байгаа юм байна да. Тэгээд яагаад Авроратайгаа ерөнхийдөө тоглолт бас ерөнхийдөө тарахгүй байх шиг байна. За тэгтээ контр бол тоглолт болоогүй 13 болж ижил ер нь дуусна. За тэгээ дууссан үед нь л дууссан гэж хэлэх бол контр ч бас хідээс ч бас камбэк хийчдэг бол тоглолт шүү те. За тэгээ тоглолт бас бүр тийм гараас гараад явчаагүй 9-11 ойрхон байна. 4-4 яа. За Декогийн AWP доороогыг нь бол мэдчихсэн. Рампер Flax ч харин ч гоё барил дээр байгаа юм байна да. Ийшээ пиклж ерөнхийдөө гарахгүй баха арт. Артын таймингийг тааруулаад харин нэг гинт гараад харчвал өөрөө унах юм байна гэсэн чи. За тэндээс Zevi паласыг татж байгаа юм байна. Пиклүүл ер нь марыг шууд унах бах та.
За тэгээ энэ тоглолт бас нэг иймэрхүү нэг жижиг тэмцээнүүдийн нэг юм алдаа гэх юм бол энэ мини мапн дээр тоглогчдын юм зураг мургаар нь гарчдаг. За нэг юм шинэлэг юм хийх гээд бас жоохон бурууддаг тал бий. Ер нь бол яг томоохон тэмцээнүүд дээр PGL гэдэг ч юм уу те. ESL гэдэг ч юм уу. Тиймэрхүү тэмцээнүүд дээр бол мини мап дээр тоглогчдыг номероор нь гаргадаг. За тэгээ тэр нь ч ерөнхийдөө бас харахад амар тийм тасцсан байдаг да. За коник утаад шортын ерөнхийдөө тоглолт орж ирэхээр болсон. Апсаар нэг тоглогч ерөнхийдөө нэг тоглогч тулцсан байгаа байна. Арт тэр ардаас нэгийг бариад авч гарч байна. Никс смок пүшлээд гараад ирсэн. Тоглогчийг бол барьж авч байгаа юм байна. Лакийг барьж авсан юм байна. За Деко 1-3. Цаг 4 секунд 3 секунд. Зэвиг бариад авлаа шүү. За энэ буу хурааж авч байгаа бол контр талд бол жоохон хохиролтой байл харагдчихэв. Яг тийм олон раунд дараалж аваагүй тэгээд юуны хувьд бол мөнгөний санхүүгийн хувьд бол хэцүүхэн байгаа. Санхүүгийн хувьд хэцүүхэн байгаа шүү дээ. За 10-11. За голоор ямар ч байсан 3 тоглогч гарч ирээд кон руу нэлээд урд нь тулаад авсан да Норби. Шорти смок бол байхгүй байгаа. За коно ямар ч байсан утж хагаад өөр дээр нейд нэг нь л онсонгүй. Нэг нь яриад андарлуу яваад очлоо доо. За шортын тоглогч харсан. За тэгээд пик нь бол онсонгүй. Эндээсээ баг коныхоо арай хурдан тоглолтыг хийх юм болоо да. За гэсэн чи апс руу бүр нөхөд ороод ирж байгаа юм биш үү Деко. Тэр 3 тоглогч апс руу ороод ирсэн байгаа. Б-ийн тоглолтыг орох юм болоо да. Апс-аас орчлоо ороод ирсэн. К хасах нэг. Лаки цонхоор ороод хасах нэг хийсэн ямар ч гэсэн 3 эсрэг 4 сайт руу Кензи унаад ороод ирчихсэн байгаа. За нэг тоглогчийн байрал ардаас орж иж байгааг мэдж байгаа шүү дээ. Ки унгаас Никс дахиад нэг тоглогчийг харанагаыг харсан. За Кензи эндээс гэсэн чи ки ямар их юм игээд байгаа юм байна. Энэ раунд дээр 3-ыг унгаачихсан гэсэн чи 21 киллтэй явж байгаа юм биш үү? Яа. За Деко 4 эсрэг нэг баг клач авах гээд байна уу да. 2-ыг унгаагаад авсан байгаа. За бомбыг нь ерөнхийдөө хаана унтсныг мэдж байгаа учраас эндээс нэг тийм яаралтай үйлдэл хийхгүй хаа. Пряжер араар нь тойроод ерөнхийдөө Деког барьж авах боломжтой юм байна. Деко 19 киллтэй. Таас багийнхан топ фрагер бол байгаа л юм байна. 19-с их алсан тоглогч бол байхгүй бах. За сайт руу унж орж ирээд ямар ч байсан буугаас солиод авсан 3 секунд үлдсэн. За тэгээ артын килл орж ирээд 11-11 болголоо да. 11-11 болголоо одоо. За одоо гардуугаа сайжруулсан раунд орж ирж байгаа юм байна. 2 дигэл 3 клок орж ирж байгаа юм уу? 3 дигэл орж ирж байгаа юм байна. Норби бас дигэл авчлаа. За тэгээд энэ дараагийн раундн дээр бол дахиад буу гарч ирэх юм байна. Норби 24 алцсан явж байгаа юм байна шүү дээ. Декогоос илүү киллтэй явж байгаа юм байна. За нөгөө талд нь бол Зеви 21, Ки 21 гэдэг топ фрагрууд байна да. Саймаа. За Зеви рампер орж ирж байгаа нэг тоглогчийг ямар ч гэсэн мэдсэн. Гол руу нэг флаш хийж өгöd шортоос хүн пиклүүлж байгаа юм байна. Шорт руу нэг тоглогч гүйцсэн. Лаки гүйж ах шиг байна. Лаки урагшиж байгаа. Баригт за Зеви Ки. За багийн топ фрагрууд чинь тэнд хүн барьсаар л байна да. За бомбтой тоглогч Бэрүү гүйчж байгаа юм байна. Тэр ерөнхийдөө стак байгаа юм болов уу гэж бодсон байна. За тэрэн жорог ерөнхийдөө зүв байна. Никс Б дээр ганцаараа авч байгаа. Гэхдээ M4-та ганц даруулчихгүй л ер нь хоёуланг нь бариад авах хаа.
За Никсиг таглаад авсан хасах 35. Shortos key багада дахиад нэг таг орж ирж байгаа. Хоёр таглаад авлаа бай. За нэг онол ерөөхдөө ундаа гэсэн чи бомб унсан дог энэ чимээг гарцсан паласаас гадж ирж байгаа юм. Приаж авч нэлээд. Унгаачлаа шүү. Унгаач шүү дээ. За 12 ямар ч байсан map point бол авсан. За тэгээ өөрсдийнхөө пиклсэн Mirage дээр ч бас арайч хожигдчихгүй юм байна. Тэгээ сүүлийн 3 сард ерөөхдөө 60 алан 9% ч одоо бараг 5 тоглоход за бараг ч явах үү те 5 тоглоход угаасаа 4 хожиж 1 хожигдож байгаа гэсэн амжилттай байна шүү дээ. Тэгэхээр ийм өндөр хожлын хувьтай map дээр бол бараг хожигдчих байхаа. За бигийн тоглолт яа зэви цонхон дотор зогсож байгаа флаксыг бариад авсан. За 4 эсрэг 5 Кензигийн толгой харагдан да жоохон цаашлал гэсэн арай чал. За нэг тоглож байгааг мэдээд авсан. Саяны нэвтрүүлгэн дээр харсан үгүй харааг байхаа. За тэгээ андерлууд молли орж ирээд. За айл талаасаа нэг хэд хэдэн тоглож байгааг нэр нь бол мэдцэн. Гол дээр нэлээ өндөр прешэр ороод ирсэн. Зэвигийн байршлууд ямар гой газараас зогсож авдаг юм дээ. Сая цонхон дотор за голд Кенси сүүлийн тоглогч 4 эсрэг. За ямар ч байсан хоёрыг унгаагаад авсан. 1 эсрэг 5 клач байна уу? Арт коннектороос харж байгаа да. Шортоос таглаад авсан. Хантаа бодчих шиг болоо 61 даа. Арт яа тэгээ унгаасан. Яа флаксо 13 11 харьцаатай map 2 дээр бол хожиж байна. За тэгээд саяны Зэвигийн байрлал зэв юм аа. Цонхон дотроос нэгийг унгаагаад буцаж сайт руугаа унаад. За тэгээд дахиж дотгошоогоо апс руугаа орж байгаад сандлан дээрээс зогсож байгаад харж байгаад авчижээ шүү. Энэ хэр дилейтэй юм бэ гэнэ. За шууд л ах хэвээр да. Шууд дилейтэй байх. Шууд дилей гэн. Шууд дилейгүй бид нар л ирж явах хэвээр. Нэг 15 секунд орчмын дилей ер нь байх хэвээр болоо. Одоо хэдүүлээ чинь албан ёсны эрхтэйгээр нь дамжуулж байгаа шүү дээ. За окей 11 13. Флаксогоос Зеви K2 өстө саяны раунд бол нэлээд сайн тоглолоо. Тэгээ арт террор талаасаа ерөөсөө нэг л тоглолт нь болж өгөхгүй байгаад байсан. Контр талаасаа байраа солиод ерөнхийдөө гайгүй 16 киллтэй дуусгалаа шүү дээ. За тэгээд А дээр бас нэлээд давгүй анкер хийчих шиг боллоо л гэж байна да. За тэгээд уул нь арт ч одоо энэ хэдээсээ бол нэг чөмөг илүү гэдэг шиг тоглох хэвээр хүмүүсийн нэг байх хэвээр доо. Ерөнхийдөө бас л том MIBR энэ төр гэдэг багтаа бол тоглож исэн. Том тоглогч шүү дээ. За тэгээд хэсэг хугацааны дараа map 3-аараа ерөнхийдөө хэдүүлээ эргүү болцгаая. Тэр хүртэл an innovative phone with OneXBet app. With OneXBet app, you can register and start betting in just one click.
intuitive interface, and thousands of sports events every day.
становится, помните, мы как пазл, когда одного... У меня вот ощущение, что я попал... Понеслась душа в рай, сука! Охуенно, все, я в потоке, ёбаный в рот, блядь. Что кто берет? Дулики, УДЧка, вице-брокер. Погнали. Давай, Витя. Я? За тоглолт маань ямар ч гэсэн ороод ирсэн. За жаахан хоцорчлаа уучлаарай. За гарбоны раунд эхэлчихсэн. Флаксогийнхэн террор талаасаа эхэлж байгаа юм байна. Флаксогийнхэн. За тэгээ орж ямар ч гэсэн бомба тавиад авчихсан. Да деко дуалиста. Ай. Прияшер. Бүдүүнээр гарч ирээд унгачиж байгаа юм биш үү. За клакс ямар ч байсан сонсож байгаа даа өөрт нь кит мит байхгүй ямар нэгэн нинжа дефьюзний санаа бол байхгүй хаа. Урдаас нь арт болоод ороод ирсэн шалгах уу? Шалгасан. Яа динклэд авсан нөгөө талаас нь үе унгаж чадсангүй. За зэви гарч ирдэг дээр нь барьж байгаа ямар ч байсан. Тавуулан гэн алсаа. За энэ алт чинь бас хэрэгтэй шүү. Кэш гэдэг байгаа юм чаа. Кэш гэдэг байгаа юм чаа. Майк. За OPS-ийн дэлгэц яагаад энэ тал дээр гарцсан байдаг лээ. За. Марч хэлсэн засаад авсан. За тэгээ бомбо тавьцсан. Нилээн кэш өндөртөө 2 AK гаргаад ирсэн биш үү? 2 AK, 2 Макаров, 1 Галил гаргаад ирсэн байна. За дахиад Бэрүү гэсэн чинь удаад ороод ирсэн. За өрөөгөр шахаад гараад ирсэн гэсэн чинь смок нэвтлээд Норби ардаас нь артыг унгачиж байгаа юм биш шүү. За тэгээ смокер ганцхан артл гарцсан байсан юм байна. За Норби тэгээд рампер нь тулж байгаад бариад авлаа. За тэгээ бас л гарбууга алдсан ч гэсэндээ Аврорагийн талаас бол юу ороод ирсэн бэ? За хүсрийн шийдснийг нь ерөөхдөө сонссон баха. Лаки энэ дэр пиклж аваад яа 5-7-ээр 2 сум гаргаад унгаж байгаа харагдаж байна. За 3 эсрэг 5 хит. Цүүхэн байрлалтай байна да. Нэг АК-гаас ямар ч гэсэн алдаад авсан. За Деко ч харин диглэр дараад авахнуудаа Зеви бомбтой тоглогч ард нь ганцаараа үлдцээ. Нөгөө хоёр нь сайт руу ороод ирсэн байгаа. За Макаровтай тоглогч урагшаагаар ерөөхдөө тулаад гараад ирсэн. Хоёр тоглогч байгааг нь мэдсэн. Норви унааж байгаа юм байна. Нөгөө талд нь Деко диглэр дахиад нэг тоглогчийг унгаж байгаа юм биш үү. За энэ үзэгдэл бол ерөөхдөө ингээд маш олон давтаж ерөөхдөө харагдаж байгаа. Юу талаасаа контр талаас хэдий гарбууга алдсан ч гэсэн дээр нөхөд шууд форсэлж аваад байгаа. За тэгээд тэр раундууд л байнга авч ерөөхдөө харагдаад байгаа да. За тэгээ хоёр багийн
Ancient-ийн статистикийн хувьд бол Flaxog-ийн Ancient дээр сайн тоглолт юм байна. 76.9 ер нь 2 дахь өндөр win rate-тэй тоглодог map юм байна. 76.9%-тай буюу 26 тоглоход 20 хожиж 6 хожигдсан гэдэг үзүүлэлттэй байгаа юм байна. За нөгөө талаас Aurora-гийнхан за бац 60%-тай л тоглолт юм байна да 6 хожиж 4 хожигдсан байгаа да. Яа тэгээ map-ийн бас favorite нь бас Flaxo байж болохоор л юм байна. Ерөнхийдөө Ancient дээр бас их тоглолтг юм биш үү? Ancient. Крайне, ребята, играть нужно. Да. За манайхан тэгээд гоё live share хийгээд бас бусадтай гоё хүргээрээ. За тэгээд энэ RES Regional бол 1x болон Relog гэдэг хоёр газараас л хамтран зохион байгуулагдаж байгаа. За тэгээд 16-наас 19-ний хооронд бол ерөнхийдөө контент тэмцээн нь зохион байгуулагдана. За тэгээд үргэлжлүүлээд Dota-гийн тэмцээн 22-наас эхэлж байгаа санагдаж байна. За тэгээд Dota гэдэг нь бол Монгол баг бол оролцож байгаа шүү дээ. EK энчэд нейдэн донж байгаа юм байна. За ямар ч үсэн нэг Art AK болоод авчихсан 4 эсрэг 2 байгаа. Armor байхгүй юм байна. За full echo л орж ирсэн юм болоо да. За энэ нөгөө талд энэ Монголцынхан Elisa Masters гэх тэмцээнд ерөөхдөө орж байгаа юм байна. За тэгээд Jano Esport-с гээд багтаа гарч ирсэн байна. 2 их хайрцаатайгаар баг 2 раунд алдсан явж байгаа харагдаж байгаа хэ. Яа тэгээ Монголцынхан маань сая IM Rio дээр Virtus Pro 2-0-аар хожигдоод ирэхэд тэмцээний өндөрлүүлсэн. За энэ тэнд ч одоо ямар амир болчихдоо голоор гарч ирээд гисэн нөгөө рампаар гарч ирсэн. За өрөөнд дотроос гарч ирсэн гэд байлдаанууд болоод Арт ямар ч гэсэн өрөөний эзлэгийг хийцэн шүү. Өрөөний эзлэгийг за 3 эсрэг 2 байгаа юм байна. Деко Донатнаас гарч ирэх юм байна. Донат 3-1 За энэ лайв гацаад ах юм да. Юун дээрээс манай бол интернетийн юм бол гайгүй байна да. Энэ цаанаас орж ирж байгаа лайв фидэн тэмцээний эхний өдөр бас жоохон асуудалтай байж магадгүй. За лайв фид нь бол ямар ч үсэн явж байгаа юм байна. За тэгээ ямар сураагүй штэ. Тэмцээнүүд ерөөхдөө эхний өдөртөө баг зэрэг асуудлууд гаргадаг шүү дээ.
За бомбо тэр оронд чи бомбо тавиад авсан. Норби ганцаар үлдсэн байгаа байна. За тэгээд Ancient гэдэг мапыг бол ер нь бол жоохон террор талдаа мап гэж үзээд байгаа штэ. Тэр тэгээд томоохон тэмцээнднүүдийг хадсаж байгаад ерөнхийдөө террор талаасаа том баг бод чинь илүү өндөр олон раундуудыг аваад байгаа гэх юм уу? Яа тэгээд Ancient-ийн мапынхаа хувьд ч гэсэн за бүтэн статуудыг нь ерөнхийдөө ол ороод орчих ёо. За T раунд гэсэн чи. За ямар ч юм бэ? Flaxo-гийнхоо ерөнхийдөө юу юм байна? Контр талаасаа илүү тоглолт юм байна. 61% win percentage-тэй. За тэгээд нөгөө талдаа terror талаасаа бас за бас яг хөө ерөнхийдөө 50% аваад 56% win percentage-тэй байдаг юм байна шүү. За тэгээ 20-06 гэсэн үзүүлэлттэй 20 ялж 6 хожигдсон. Ancient дээр бол их сайн тоглолдог юм байна да. За Б-гийн хурдтай тоглолт ороод ирсэн Flaxo-гоос. За Donut-наас нэг тоглолт, City-гээс нэг тоглож байгаа да. Rotation ерөнхийдөө өрөөнөөс тань гараад ороод ирсэн. Lucky Donut-нд 2 тоглолт. За өөрийгөө нээдлээд ямар ч байсан гараад авсан да. Pirage бариад авсан байгаа. Дахиад нэг тоглолт Donut-н дотор байгааг мэддэж байгаа юм байна. За Molly-д цаашаа дэлгээд авсан. За нэг тоглогч сүм Templar гэсэн чи хоёулаа юм байна. Norby, Deco хоёулаа Templar тулаад авсан. Zeviгийн байрлал хоёод. За нээд ороод ирсэн. Энэ байршлыг ерөнхийдөө ингээ гадарлах юм болоо гэсэн Deco аргашилчж байгаа юм байна. Яа тэгээд тоглогч алдахгүй. Ерөнхийдөө Lucky унаад Aurora-гоо save call орж ирсэн. Ай. Зястиг Агийн нэг иймэрхүү хурдтай тоглолтууд ч бас хутга орж ирдэг шүү дээ. Тэгээ багууд бас ихэнхдээ бас Агийн тоглолтыг бас юу яагаад идэг? Агийн тоглолтыг бас ихэнхдээ бас жоохон хайж бас яваад идэг шүү. Тэгээ тэрийг бас таймингийн даруулаад нэг гоё орж чадвал нэг фри раундууд ч бас орж ирдэ шүү. Тэгээд бас ретейк хийхэд бас боломжийн сайт юм биш шүү. Ер нь бодоод байхад донатор тойроод ороод ирнэ. За тэгээд Б-гийн рампер бүшилсэн тоглох жоох юм бол ардуур мейнер тойроод ороод ирнэ. Temple City гэдэг дөрвөн талаас орж ирэх боломжтой. Уул нь ретейк хийхэд бас их давгүй юм байна. За тэгээд нөгөө талаасаа нуугдахад ч бас эвтэх юм уу да. За Flaxo ямар ч байсан 3-3 болгоод авсан шүү. 3-3. Яа дахиад Агийн тоглолт орохоор болсон юм да. Ерөнхийдөө за энэ удаа ер нь бол бэлэн байна. Голоороо тоглогчдод 2 тоглогч ороод ирсэн. Donut руу ерөнхийдөө шахаад ороод ирсэн. За нэг тоглогч сайтны хайрцагны ард Clax бол байгаа юм байна. За тэгээ Molly жоохон дутуу орчуу да. За Clax бүр татаад за Temple рүүгээр ерөөхдөө City-гээрээ буцаад тойроод хүрээд ирж байгаа юм байна. Сая хог орж ирэхээр явахгүй гэдэг кол ороод ир шиг боллоо. Нөгөө талаас нь өрөөнөөс Norby, Kenzie гараад ерөнхийдөө Б-гийн рампыг бол бүрэн контролдсон юм байна. За тэгээ голоор тоглогч бол одоохондоо гарч ирээгүй байгаа. Ер нь рампер тавуулаа одоо дахиад гүүх гээд байгаа юм болоо да. За цаг тулгаж байгаа л нэг 30 моч дээр ч юм уу ерөнхийдөө нилээ тулгаж байгаа л гүүхэндээ. За нөгөө талаас харин тэр Б дээр байгаа 2 тоглогч Kenzie, Deco хоёрын нэг нь ерөнхийдөө баг рамп шахчвал энэ раундыг Aurora-гийнхаа фри раунд авал авчгаар юм болоо да. За City-гийн smoke явж байгаа шиг байна да. За тийм байна. Temple City ерөнхийдөө smoke-лод авсан. Donut-ны smoke-ос орж ирсэн байна. За ерөнхийдөө 3 орох цэгэл smoke-лод авлаа да. За нээдэр smoke задлаад авсан. Clax нэгийг унгасан. За тэгээ нэмэх нэг байна гэсэн байхгүй. Donut-оор гарч ирсэн 2 тоглогч хоёулаа гэр key унгааж байгаа байна. Mix гаад нэг тоглогч унгаад авсан. За Donut-ын дотор дахиад нэг тоглогч байсан байна. Kenzie Art-ийн гарт унж байгаа байна. За Deco эндээ сейв орж ирэх баха. Арайч явахгүй л хөдөө гэсэн чи үүй. Нэг нээшидэд авсан артыг бариад авна да. Аргашилж байгаа юм байна. Аргашилж гэж байгаа юм байна шөө.
За сэвлэхээс аргагүй ерөнхийдөө мөнгө муутай байгаа. За 2 удаа Агийн гоё тоглолт ороод ирлээ шүү. Ерөнхийдөө цагийн тулгаж байгаа. Сая 2 дахь раунд бол бүр гоё раунд орж ирж байгаа харагдаж байна. За тэгээд статистик ерөнхийдөө худлаа хэлдэхүү гэдэг шиг ер нь Flaxo гэхдээ гарбууны раундуудыг л нэг л буул аваад ах юм да. Уул энэ мапууд дээр гарбууны раунд ерөнхийдөө сайн байдаг юм байна. Үгүй тэр үсэрсэн тоглогчийг сонсоогүй юу? За ямар ч гэсэн гаргахад унгаагдаасаа дахиад нэг тоглогч нэвтлээд байгааг мэдсэн. За дагуулад хөршсөн боловч ерөнхийдөө онцсонгүй. За мэдийн контрол ерөнхийдөө бараг Авророгийнхаа авчлаа да. Арт бустэн дээр гараад ирсэн. За Агийн тоглолтын дээр нэг тоглогч темплээс гарч байгаа юм байна. За City-гээ смоклт бассан. Темпл руу флаш шидэд. Дахиад нэг флаш. Норви. За Норви флашнд ерөөхдөө ороогүй андаас. Аймгийн даруулаад ерөөхдөө гоё гараад барина да. Зеви харж байгаа да. Ай. За динклүүлээд авсан. Өөр нэлээд модстаас 17 төлөвлөсөн. Тэндээс бол унж байгаа юм байна. Үргэлжлүүлээд. Kenzi баригдаад өвчлөө шүү. За нэг тоглогч Темплээс нэг тоглох City-д байгаа юм байна. За эндээс сейв гол орж ирэх юу гэсэн чинь Clax унтж байгаа юм. Деко 2 эсрэг нэг клач байна уу? Сайт руу нэлээд урагшлаад ороод ирсэн. 2 тоглогч хоёулаа рампд байгааг мэдсэн. Ямар гоё пиклт юм бэ дээгүүр доогорнаа. Ямар гоё пиклдэг юм бэ. За тэгээд 1 2-ын 3 гэж тоолж байгаа шүү дээ. За сайт руу 1 2-ын 3 За дахиад Агийн тоглолт орж ирсэн юм байна. Арт Maxi MP8 дунаад авсан. За тэгээ ардаас нь гэсэн чи үе Nix буугаас хэлээд замчаас нэг буу унсныг нь бол ерөнхийдөө сонсон тоглогч байгааг нь Clax бол мэдж байгаа. За тэгээ Бэгийн тоглогч нар бол ямар нэг rotation-д бол орж ирээгүй юм байна. Энэ голд Lucky smoke тулаа зогссон байгаа юм да. Зий дээр. За Моллидод ямар ч нэг борныг сонсцоо Lucky нэг HP алдаад л ярагшлаа да. Ой, Декогийн дигл гэсэн чи. За, Clax-ийн 2 дахь хүн байсангүй Nix double kill. За, Pressure араад үлдсэн. Ерөнхийдөө донат руу гүйж байгаа тоглогчдыг ерөнхийдөө сонсох юм болоод. За, Зидэр нэг тоглогч ирээд ирсэн. Lucky-тай тулан да. 5 savage тулаад эвгүүдээ. Pressure унахсан юм байна. За, саяны обсерв яаж ийна ки донатны тоглогчийг унахсан. За, бараг 4 раунд дарааллаад Flaxo-гийнх 10 орчууд аа. Тэр нь авсан раунд болгон лаад ир байна да. За Норби 5-7-тай. За бас нэг 5-7-нээс нэг юм зүгээд авчижээ аа. Санжигнаад. Энэ бас тэгээд бас тэртэй ч юм шиг бас жоохон. Чармод сонирн байгаад байгаа шээ. За Аврорагийн бүрэлдэхүүн. Аврорагийн Dota-гийн багш ерөнхийдөө зөв юм даац. За тэгээ контри баг нь бол Оросын ерөнхийдөө баг гэдээ хэлэхэд буруудахгүй дээ. Багийн 4 тоглогч нь бол Оросын албаны улсын тоглогч байгаа. Clax, Kenzi, Norby, Deko. За тэгээ Lucky бол Казахстаны тоглогч байгаа. За coacher бол Brain гэдэг нөхөр бол ажиллаж байгаа. За нөгөө талаас бол Flaxo-гийнхан бол бүтэн Бразил байгаа шүү дээ. За тэгээ Art, Pressure, Zevi, Nix гэж байгаа. За тэгээд
дасгалжуулагчаар Такитус гэдэг нөхөр бол ажиллаж байна да. Такитус. Можем также начать, Жень. Мы можем один поставить на Б. Да, как ЦП. Давай, я только давайте мы... За Аврарагийн зүгээс tactical time гарч ирсэн. Ерөнхийдөө 2-ыг нь ашиглагдсан байгаа гэж байна. Flaxo tactical time ер нь бага авах юм. Хожигдож байгаа map-д төр шийж гисэндээ за 3-аас бараг 1-ийг нь ашиглавөө яав. Ер нь их тэгж юу аваа tactical time аваад байхгүй харагдаж шүү. Зя 5 раунд дарааллаад авсан байна да Flaxo-гийн чисээ. За энэ удаа ерөнхийдөө салаад явсан 3-2-оор 2 тоглогч шууд big ramp руу ерөнхийдөө гүгээд явсан байгаа. Lucky-тай голболцаа key урагшаа гүгээ гараад ирсэн. За ямар ч гэсэн AWP сайтн дотор байгааг мэдсэн smoker бүшлээд бүдүүн тал руу баг орчуудаа. Эй гараад ирсэн сайт руу гэсэн чи нарийнаар ороод бүр сити орцсон. За энэ кийст амар их мэдээлэл авсан. Өрөөнд дотор 2 тоглогч байгааг нь ер нь бол мэдсэн. Тэгээ бэгийн эзлэгийг л соло хийчлээ дээ. За тэгээд аагаас хөдөлгөөн ороод ирсэн. Риашер 2 ерөнхийдөө ороод ирсэн дээ. Ки оноод өгсөн. Заагийн эзлэгээр гээд ороод ирсэн байгаа да. 2 тоглогч улсан. Тэр бомб дарсан клакс темпл рүү гүгээд орсон. За урагшилж ороод голоос донатор үржсэн тоглогчийг бол унаглаа. За смоклоод донатыг бол бүрэн хаасан. За темплээс нэг тоглогч ерөнхийдөө пиклж байгааг нь бол мэдсэн шүү. За моли ороод ирсэн 2 тоглогч байгаа да. Моли буцаж чадах уу? За молын ерөнхийдөө жоохон цаана наан тулаад унтсан юм байна. За эндээс ретейкийн оролдлого ер нь бол орж ирэх баха. Нэгийг унагсаа. Бокснаас гарч ир. Дахиад нэгийг унагч байгаа харагдсан. Сайт руу нэг тоглогч гараад ирсэн. За тэгэхээр Риашер донатны нэг тоглогчийг унгаагаад авсан. Кензи сайтн дотор ганцаараа нэг эсрэг нэг үлдсэн. За тэгээд бомбон дэлбэрээд унж байгаа юм байна. Яа. Лаксогийн ч яа игээд байгаа юм бэ. За саяих ямар гоё тоглолт ороод ирвэ те. Рампер ки шууд ганцаараа гүцсэн. 2 тоглогч ерөөдөө рампер тулаад ороод ирсэн. Нэг нь юу руу салаад өрөөлөө салаад за нөгөөдг нь шууд рамп руугаа цаашаа гүгээд шууд явцсан. За тэгээ сайтны гол тайсан смокны ардаас снайпертай байсан тоглогч бараг буудаг байхаа. Саяных тэр буудаж AWP-ний сум гарсан байсан. За тэгээд тэн дээр нь смокер шууд дамжиж гүгээд нарийнаар тулж гараад CT рүү ороод явцсан. За тэгээд нөгөө 2 тоглогч бүр өрөөнөөсөө гарч чадахгүй байжгаад сайтаа алдсан. Тэгээд Б-гийн Бэрүү шууд аагаас 2 тоглогч ротейт орж ирээд гоё раунд шүү. За тэгээ сайт хоосрохт гэсэн чи яа флакс ямар гоё пик баг зантаар спик гэдэг шигсэн чи лаки таймингийг тааруулаад голоор смокер бүшилчж байгаа юм байна. За 2 тоглогч ямар ч байсан тулцсан гэдгийг нь бол ерөөдөө мэдж байгаа. Зеви эндээс нэг тоглогч барих юм байна. Лаки унсан шүү ки дахиад арттай хамт. За энэ удаа ерөөдөө бомб бол театр юуны террорын намаг хавцаа ерөнхийдөө байгаа юм байна. Норби унаад авсан. Нарийнаар 2 тоглогч байсныг нэг нь ямар ч сунгаад авсан шүү. Зевиг 2 тоглогч бариад авсан. За ерөнхийдөө quad clutch хийх хэрэгтэй боллоо доо. Smoke задарсан байгаа. За нөгөө 2 тоглогч нь бол цусны хувьд гайгүй байна. За саяны nade бол унсангүй. Өөр нэг ч битээ. За just impossible task байх шиг байна. Эндээс харин нэг дэвтэлдэг юм байна уу? За нэвтлээд ороод авсан да зөрүүлээд деко бол нэвтлээд байгаа. Нэг цустай. За хоёулаа гоё лайн ап хийгээ зогсчихгүй дээ. Тай. Quad kill clutch байна уу? За байхгүй байна. Дээгүүр хараад тэмцээний доогоор нэрж байгаа бариад авлаа. Яа. За гол руу. Энэ удаа гол руугаа хурдан тоглолт орж ирсэн. За дээр бол нэг тоглогч л байгаа юм байна. Голоор Lucky spam гэдэг
Нэг л олсонгүй шүү. Бэгийн рамп дээр 3 тоглогч. За эндээс нэг буст байх болов. Бэгийн сайтн дотор 3 тоглогч. За тэгээд 4 7 гэдэг чинь байраа салах раунд юм биш үү те. 8-4-өр дуусах уу, 7-5-аар дуусах уу? За холоо өрөөгөр 3 тоглогч урагшилж байгаа байна да. Голоо ерөнхийдөө бүрийн эзлэе гэсэн. За тэгээ гол руу гараад ирцээсэн. Арт ямар ч байсан дээшээ өрөөлөө бол өгссөн. За Никсийг олоод харц. За энэ хооронд 2 тоглогч байгаа шүү дээ. Артыг доороос нь барьж авах удаа MP9. За Донатнаас Лаки кийг унгаалчихж байгаа юм биш үү? За голын эзэлгээ бол ерөнхийдөө амжилттай. Приашер энэ хооронд рампаар урагшлаад бүдүүнээс Кензи харж байгаа юм байна. Ямар нэгэн хог шидэхгүйгээр шууд ороод ирсэн юм байна. За уулын багт нь шидэх юм бол их байгаа даа гэсэн Приашер бариад авсан. Кензи бариад авсан. За Зеби нарийн бүдүүний 2-1 тоглогчийг унгаацсан шүү. Нөгөө талаас нь ямар гоё флик вдээ. За нэг эсрэг 2 клакс. Клач их шаардлагатай болсон доо. За бомбо болоодохонд бол дарааг байгаа. Смокер урагшласаа Никс харж байгаа хэвээр доо. За ямар ч юм унахтаа нэг нь унгаад клач хийх боломж бол ерөөхдөө бол байсангүй. За тэгээ яах чаргагүй Ancient дээр ерөөхдөө энэ томчуудын тоглолтыг хараад байхад террор талаасаа бол илүү сайн тоглож байгаа. Террор талаасаа бол илүү сайн тоглож байгаа. За тэгээд 8-4-өөр байраа солилоо доо. За одоо тэгээд Флаксогийн хамгаалт хэр байх юм бол доо. Террор талаасаа бол 56% та бод гэдэг байгаа. Ancient дээр. Контр талаасаа бол 61% та гэж байгаа. За бит раундууд ерөнхийдөө 10 раунд тоглоход 6 гар нэг нь ерөнхийдөө авдгаал гэсэн үг байх нь дээ. Яа тэгэхээр энэ map дээр бол ерөнхийдөө хожих статистикийн фаворит бол Флаксогийнх л байна да. За тэгээ статистик худлаа хэлэх нөгөө харъя да. Авророгийнх нь цоорчихгүй бол ерөнхийдөө энэ ажиллах баха гэж бодож байна. Релог. За Приажер Никс 2 дуалис гаргаад ирчихсэн. За нөгөө талаас нэг P250 Deco P250 гаргаж ирсэн харагдаж шүү. P250 гэдэг байгаа шүү дээ. За Агийн хурд. Let's go. За шууд гүйчихгүй байна. Ямар ч байсан жоохон территориго тэлж байгаа гэсэн. За нэг смок шидэд авсан уу? За тийм байна. Донатны смок шидэд шууд урагшаага гүйчихэж байгаа юм байна. За сайт руу ямар ч байсан Кензи гүгэд ороод ирсэн дээ. Донат руу тулаад байгаа. Яа Деко P250 гэдээсэн ганц P250-тэй тоглогч чинь тэгээд холын дайн дээр бас авчлаа шүү. Холын тулаан дээрээ. Дахиад нэгийг дарчж байгаа харагдаж байна. Яа. За энэ P250 чи бас эвгүй P250 шүү. Яа тэгээд урагшаага шууд 2 дуалис гүйсэндээ нэгийг унагсаа, 2-ыг унагсаа. 2 дуалис хоёулаа нэг-нэгийг унгаад авсан шүү. 3-3. За тэгээд цусны хувьд бол контрийнхан бол арай юу юм байна? Деко эйс. Яа. За нөгөө ганц P250 эйс дуургаж идэг шүү. Хүн амар эйс шүү дээ сая голаа. За тэгээд тэр CT-гээс гарч иржсэн 2 тоглогчийг бол яа тэгээд Флаксо ямар нэгэн форс морс бол гаргаж ирэхгүй юм байна. Гарбуу апгрейд ч ерөөд байхгүй шууд эймейн руу тулаа гараад ирсэн. Клакс Деко 2-2-аар таваад авсан. Сүүлийн тоглогчийг Норби гол дээр бариад авсан. Ja, окей. Флуксо. Ебаный.
Ибанил гэж шүү манай орос ахын дүүсээ. Нет, нет, смотри. Мы не даем дырки, дым окно. Видите, Тимур, да, хорошо, я дам дырки. Кстати, нужно послушать проверку. Тебе буду делать поиграть. Да. Тэгээ энэ шинтийг яагаад террор талтай map байгаад байгаа вэ гэхээр ерөнхийдөө энэ гаргаж болох энэ approach-уд буюу одоо за хаагур яаж орох уу те ямар сетапууд хийх үү за хэрхэн фейклэх үү гэдэг юм уу ийм нөгөө боломжууд олон байгаад байна л да. Боломжууд олон байгаад байна. За тэгээ mid control хийх ч гэсэндээ ерөнхийдөө хоёр талаасаа гараад ирдэг ч юм уу. Энэ террор талын approach-уд олон байгаад болохоор ерөнхийдөө багууд илүүтэйгээр террор талаас илүү сайн тоглоод байна. За тэгээд нөгөө эсрэгээр хамгаалж байгаа багууд тэрийг нь уншиж ямар рид хийж урагшлах вэ гэдэг хүндхэн даалгавартай л ерөнхийдөө байгаад байна да. За голд смокон дээр хоёр тоглогч нэлээд л тулаад ороод ирсэндээ за дахиад Аги гуртаа тоглолт ороод ирсэн. Сайтны арга шамолын шидэд авсан. Зеви сайтны ард байгаагаа ерөнхийдөө мэдгцээ. За тэгээд урагшаага ороод ирсэн. Лаки донатор тойроод ороод ирсэн шүү. Арт энэ ч тулаад ороод ирсэн. За амарчсэн дүгэлээ авсан. Зеви нөгөө талд нь рампер орж ирж байсан. Норвиг унгaalчихж байгаа байна. Ки рампро спамлаад. За ер нь бол онсонгүй. За бүүстэн дээр нэг тоглогчийг гаргаад авсан. Клакс кийг таглаад 14 HP бит болгочихж байгаа юм байна. Харин цусны хувьд бол нэлээд л даваг аваад байна да. Деко нэг тоглогчийг унагсан 4 эсрэг. За 3 тоглогч нэлээд боцтой болоод эхэлсэн. Донатн дээр нэг тоглогч тулцсан байгаа. Зеви хараад унагсан. Кензи. За сүүлийн 2 тоглогч ямар ч гэсэн рамп дээр байгаа хоёулынгийнх нь мэдээллийг бод авчихсан. За тэгээд Деко 16-тай, Клакс 70-тай. За эндээс тойроод гол руу гарах гэж байгаа юм байна. Донатаар тойрё гэдэг кол орж ирж байгаа юм байна. Донат. За тэгээд цаг бол бага байгаа да. Эртхэн хөдөлгөөн хийхгүй бол хэцүүхэн. За тэгээд сэвэлцэн ч бараг болох юм байна да. Деко 4200, Клакс 3050-тай юм байна. Заавал байлтах гэдэг шаардлага бай гэсэн арт. Нэг тоглогчийг болоод харцсан шүү. Донатаар урагшилж байгаа гэдэг мэдсэн. За саунд кью гаргацсан. Артыг нейдэр Деко бариад авсан да. За сайт руу шууд раашлаад орж ирж бомбо тавьж бол амжихгүй. За тэгээд сэвлүүлээд авсан. Одоо энэ дээр налаад авчвал ерөнхийдөө нэлээд офлтой да гэсэн Зеви өөрөө унчиж байгаа юм байна. Ай. Сэвлүүлж байгаа даалгахгүй бол орж ирсэн. За тэгээд уулын сая нэг нейд байсан бол нэгэнд арга унах байсан да. Манай observer юу болж байна? Монтерсээ disconnected гинөө. Энэ стримийнхаа хажуугаар буудаж ийн гэж байхгүй энэ observer. Тэгсэн чи киклэлээ ш. За, бэгийн тоглолтод орж ирж байгаа юм шиг байна. Өрөөн дээр ямар ч байсан хоёр тоглогч. Ороод ирсэн өрөөний эзэлгээг бол хийчлээ. За тэгээд Приашрын сууж байгааг Мези гэд нэрлээд байгаа шүү дээ зарим хүмүүс. Мези. За тэгээд тэрүүгээр нь л одоо дуудаад байгаа да. Би одоо буруу сурсноо зөв сурсноо аа. За сая нэг дисконнектлоод гараад ирсэн чинь дүрс арай сайжирч арай гэгээлэг болчихж байгаа юм шиг харагдаад байгаа чинь. Observer-ийн маань Норби улаан өрөөний эзлэгээ ороод ирсэн. За Бэрүүр л ерөнхийдөө батны тоглолт орж ирэхэд тодорхой болсон. Никс бүдүүнээс гарч ирээд нэг тоглогчийг унгаасан да араар тойрсон Норби амар их саунд кью гаргачлаа. Өрөөний хоёрыг унгаагаад авсан. Сүүлийн тоглогчийг Приажр Мезис бариад авлаа. Содигтэй яг тоглолтын дүрс амар сайжирцсан. Их тийм гоё харагдаад явчихж байгаа.
За эконод ороод ирсэн. Гар буугаад ерөнхийдөө сайжруулсан 2 дийг л 3 клок харагдаж байна. За деко бол 17 алдсан. Багаж болон жоохон чирж байгаа байна да. Лаки явдгаа. Лаки. За энэ бол тэгээд бас яг оролцож байгаа багуудаар нь үнэлвэл тир 2-ын буюу A тирийн тэмцээн. Оролцож байгаа багуудын ранкингийн хувьд хараад үзэхэд хамгийн өндөр ранкингтай нь Сангаалынхан байгаа. 23 бичигдэж байгаа. Ардаас нь Аврора 33, Fnatic 34. За тэгээ Flaxo 41 гэдэл байна да. За тэгээ хамгийн муу ранкингтай байгаа нь MPEF гэдэг баг байгаа. За тэгээ MPEF-д бидний ерөнхийдөө сайн танихаас Nexa Jacob 2 байгаа. И деко ороод нэг тоглогч ямар ч байсан дараад аавсан да өөрөөс нэг тоглогч гарч ирээд кийг бас ивэцтэй болгоод авчиж байгаа харагдаж байна. Nixin triple kill. За тэр оронд гэсэн чи Clax хулгай орсоо. Тэр бомбоогоо тавиад авсан шүү. За тэгээ Glock-тай armor-ыг за эндээсээ бол ямар ч байсан тэгээд ажиллаа ичгсэн бомб тавиад авсан. Мане. За тэгээд MPEF-ийн яг нь ерөнхийдөө ранкингийн хувьд нэлээд муу байгаа ч гэсэн энэ тэмцээнд бас гайгүй дээгүүр амжилт гаргаж магадгүй юм шиг санагдаад байгаа. Jacob, Nexa, Cypher, Horn, Walton, VLDN гэдэг нэг юм нөхдүүд оролцож байна да. Уралдааны Радевич гэдэг нэртэй. За тэгээ 2 Бразил баг оролцож байгааг нэг нь бол Flaxo одоо энэ тоглож байна. За тэгээ нөгөө баг нь бол Solid баг бас байна да. За тэгээ тэр баг бол ер нь нарыг тоглолтыг үзэж байгаагүй да. Ер нь тир 3 орчмын баг байгаа да. Голоор смок лаки харагдаад авсан. Арт спамлаад бариад авсан. За энэ бол buy раунд нь байгаа штэ. Аврорагийнхан. За энэ раундыг алдаад одоо эн чи бүр матч point алтахаар штэ. Арт хэдэн пикслээр л бодчих да. Нэг толгойн үзүр дээр нь дараад авчих шиг боллоо. За 3-5 цагаас тэгдэг гараад ирсэн. Деко За гоё пиклсэн. Зевиг бариад авсан. За тэгээ R одоо л ротейшн орж ирж байгаа юм байна да. R темплер тойроод гараад ирэх юм байна. Донатнаас нэг тоглогч гэсэн чинь нөгөө хоёр нь дээр одоо нэгсэн болгоо орж байгаа болоо да. Норби яашлыг бариад авсан. Даринаас гарч ирсэн тоглогч. За трейд нь ороод ирсэн. Клакс. За тэгээ А дээр тэг тоглогч, Б дээр тэг тоглогч. Ер нь жоох юу болчлоо да. Ки смокер шууд гүгээд гараад ирж байгаа байна да. Клаксыг бариад авсан. За салгаас уучвал Деко нэлийн зайтай байна да. Декогийн байршлыг ерөөхдөө таамаглах юм бол да. Ямар ч үсэн донатн дээр алсан тоглогчийг тэг мэдчихэж байгаа да. Смоктой байгаа. Нөгөө шидсэн смок нь. За ямар нэг айдиа бол өстой аллага. За тэгээс ямар ч үсэн салгаа суух баха. Одоо эндээсээ нэвтлээд ална гэж байх уу гэсэн чинь за багны цаан тавьсан байгаа юм байна. За салгаа суудсан шууд бомбол салгагдсан. Деко буугийн хураагаад авч байгаа юм биш шүү. Гэхдээ series point алдсан. За уул нь ерөнхийдөө гоё байсан. Тэгээд rotation жоохон удаад ороод ирлээ те. Бомбо тэгээд өөрийнх нь талд тавигдчих чадаагүй байсан. За бомбо хэрвээ city талд буюу ерөнхийдөө жоохон нарийн талдаа харагдуулаад тавьчихсан байсан. Саяны раунд бас тийм авахд ч авч бас боломоор л раунд шиг харагдлаа да. Яа тэгээд лоспоноос тулчихсан байгаа. Ерөнхийдөө бай гайгүй юм байна. Норби голд артыг бариад авсан шүү.
Артик бариад басан 4 эсрэг 5 зэби за нилээ моцтой байгаа байна. Зөрүүлээд унсан. За 2 тоглогчийн байршлыг бол мэдчихсэн. Улаан өрөөноос 2 тоглогч. За тэгэхээр булан сууж байгааг нь мэдчихэж байгаа да. За энэ дэр моолын шидэд ерөнхийдөө гаргаж ирнэ. Багаас нь ямар нэг смок байна уу гэсэн чи ки за гарцаа 3 эсрэг 4 Кензи нарийныг бүр эслээд авсан ситиг утаад авсан шүү. За тэгээ энэ раунд дээр флаксогийнхан ерөөхдөө сейвлэх байхаа 10 ороод ирсэн гэсэн чи энэ дэр чи таараад авчлаа. 1 2 байна уу гэсэн. За трейдэнд орсон. 1 эсрэг 2 лаки муу цустай байгаа да. Пряшер багийнхаа хамгийн сайн цустай баг тоглогчинд үлдсэн байсан. За моли спрейдигээд аваад гарсан. Гүүгээд гарах дээр нь бариад авсан. За series point 1 эсрэг 1 үлдсэн байгаа шүү. Тэгээ пряшерийн 2 эсрэг 1 клач ороод ирэхэд болохгүй зүйл байхгүй л юм шиг харагдаж байна да. За тэгээ Кензи. За багийнх нь бол ер нь бол мэдж байгаа хаа. Хоорондоо бол ярьсан байгаа хаа. Наа чи дээр смок задлсан хүн гэдгийг бол мэдж байгаа. Нэг тоглогч бол тэнцээ задлсан. За бомб нь харин сонирн байрал дээр байгаа биш үү гэсэн чи ямар хурдан фликлэвтэй. Яа. Реакцэлж амжсангүй шүү дээ. За алдах шахлаа да. За уул нь оф англ дээр суух гэж үлдсэн. Тэгээд оф англ дээр суух гэж үзсэн. Тэгээд клик нь гоё байлаа. Яа нэг муухан бай ороод ирсэн. 2-9-4 ямар хурдан болчихдоо. Зевигийн 2 кил ороод ирсэн. 5-7 дээр 2-ыг гаргасан шүү. За энэ хооронд бэг бол ерөнхийдөө алдчихж байгаа хаа. 2 буугаа ер нь сэвлэх бол дараагийн раундн дээр мөнгө байхгүй. Хүй үзье гэж байгаа юм да. 2-9-3 бай. Наринаас Зеви гараад ирсэн. За Месси тэр суужсэн. Клакс яа. Хоёуланг нь галилаар бариад авдаг боё юм да. Галилаар бариад авдаг юм да. Лакигийн 2 дахь хүнийх нь спрей ямар амар удаа орж ирсэн юм бэ те. За B-сайт Free гэдгийг ер нь бол мэдсэн. Lucky бол бүрэн эзлээ. Бүгдийг шалгаад авчлаа да. За эндээс нэр rotation. За төрдгөр ямар ч байсан бомбо аваад 2 хүн явсан. За Клакси өрөлт байна. Уул Галилта 35 сумтай да. 2-ыг Nix 57-тай 2-ыг улгаад авсан. Эйс яа. Окей. Лаксо, Аврора. Аврорагаас энэ Деко ер нь их жигдхэн давгүй бодох юм аа. Map болгон дээр ирэхэд өндөр килийн контрибьюттай буудаж байгаа харагдаж байна. Шүү. За тэгээд 16 11 7 13 11 7 гэдэг энэ мэт бол ерөөдөө дууссан. Аль нэг мэт бол андар гараагүй явж байгаа юм байна да. Клакс нэгийг унгаад авсан. Рейтэн дээр нь арт гарч ирээ. Донатнаас 2 тоглосон. За мейнер 2 тоглогч урагшлаа гараад ирсэндээ боксны харыг смоклоод авсан. Яа пряшер арай шунчлаа да. Саях тэр жоох удаан аппроч хийх хэрэгтэй байсан болоо да. Смокер хүн гараад ирсэн. Улаан өрөө Норби тулцсан байгаа да. Ямар ч юм Норби галыг аваад авсан. Тэгэхдээ өөрөө тайглуулчихсан. Улаан өрөө нэг тоглогч урагшлсныг нь бол мэдсэн байгаа. За 2-9-3
Норвей темплэр дуу гараад урагшилсан. Гэхдээ саунд кьюг нь сонсох тоглогч бол байхгүй. За эндээс арт хүн унаг бол ерөнхийдөө урагшлах бах та. Тэрнээс ч бусдаар бол ер нь бол сейвлэх юм болоо да. Ай за бомбо дараад авсан. Лаки. Бас л риск юм хийж шүү байлдаа зогсоод ах юм. Жохон гендалт багал байна да те. За Никсийн сейв орж ирэх баха. Бууга алдчихгүй шиг. За тэр голын унсан AK-тэй байгаагүй юм бах та. Бууга апгрейд хийх боломж болон байсан да. За тэгээ map 10-12 болох нь тодорхой болсон да. Нет, 3Б, не заходите, ребят. Если что, потом будем переигрывать. Все вот... Норвич бас ер нь бас kill contribute бас гайгүй өндөр юм байна. Энэ map дээр ч юм бол Clax цоорж байгаа юм байна. Яа тэгээд ер нь гарбуунуудаа сайжруулаад тулаад ороод ирсэн арт бүр smoke руу зий дээр уллаад ороод ирчихсэн. Гол нь таймингийн таарал бол хоёр тоглогч хоёулаа ивээн рүү бүшлээд явчлаа да. Ивээн рүү бүшлээд явчлаа да. Мейн рүү бүр ирэхэд урагшлаа яваад орцоо. За тэгээд нэг MP9. За тэгээд лос бонус бол тулчихсан байгаа шүү дээ. Тэгэхээр нэг 1700 1800 үлдээгээд бас баа хийчихэд бол болохоор 3900 орж ирэх хэвээр. За тэгээ Агийн тоглолт дахиад орж ирэх юм байна да. За CZ арт CZ-тэй байгаа да. Сайтны араас гэсэн чинь Lucky трейд авсаа арт тэр нэг хүн унагаад бас бомб нь нилээ тулаад унчлаа шүү. Эмэн авцаа. Яа бууга солих акшнд нь л гараад ирлээ те. Дахиад смокер бүшлээд юу флаксогийнх нь жирээсээ смокер зүгээр цуваалаа. Сайт руугаа нэгнийгээрээ гараад ирлээ те. За тэгээд Зэви ганц USB-тэй тоглогч нь үлдсэ. Артаасаа Кензи баригдах юм байна да. Кензи Боттох шүүг явахгүй юу саях дээр. 11-12. За баг овер тайм гарах гэдэг юм биш үү дээ. Овер тайм гаргаж ирэх гэдэг юм биш үү дээ. За энэ тач баг Б-ийн тоглолт орж ирэх гэдэг юм биш үү? Бомбоо бэрүүд өгөхөд үрээд ирсэн. За тэгээ Б дээр 3, А дээр За бэр ерөнхийдөө сетап бэлдсэн. За бүдүүн рүү ерөнхийдөө нэг смок явуулаад авсан сайтны гол руу. За нарийн. За ер нь баг л ороод ирлээ дээ. За тэгээд ямар гоё бүүстэй смок дээгүүр харж байгаа Lucky. Utility барьж байгаа л унж байгаа харагдаж байна да нэг нейттэй байсан. За тэгээд смок задлаад буудалцах гэсэн. Эндээс нь нэтлээд завлахгүй байна. Хоёрын эсрэг. Сая тэр хоёр дахь буудалд яаж алдчих да. За тэгээд норм ямар ч үсэн нэгийг унгаагаад авсан өөрөө трейдэнд ороод нэг гэсэд смок нэвтлээд унж байгаа юм байна. Деко 4 эсрэг нэг клач байна уу? Клач овер тайм аа. За хасах нэг гэхдээ өөрөө нэлээд таглалчлаа да 66-8-д болсон байгаа. Бомб нь бол өөр дээр нь байгаад байгаа да. За тэгээ бомбын нэр нь баг тавиулж байгаад алсан ч ирэхэд болно доо. Арт өрөөнд дотор харж байгаа да. За арт унгаад Series point-ийг Flaxog-ийн авсан. За тэгээ өнөөдрийн эхний тоглолт Best of 3
За тэгээ 3 map гарчлаа шүү. Авророгийнхаа яг нь ер нь бол цувралын фаворитээр бол юуныхан бол Flaxo-гийнхан байсан шүү дээ. За тэгээд рейтингийн хувьд ч гэсэндээ 1x рейтингийнх Ичил ТV-гийн рейтинг ер нь 1x рейтинг гэдэг болцсон байгаа харагдаж байна шүү. За тэгээд тэргээр ч гэсэндээ ерөөдөө өндөр баг нь бол Flaxo бол байгаа. Гэхдээ Авророгийнхан бол сайн үзлээ. За тэгээ өөрсдийн сонгосон Mirage аваад биш өөрсдийн сонгосон нүк авсан байсан харагдаж байсан шүү. Нүкээ аваад за тэгээд Decider Ancient дээр 13.11-ээр л хожигдлоо да. За ер нь 13.11 бол хамгийн сайд хожигдлоо л гэж боддог байдгийн ба. За тэгээд хэсэг хугацааны дараагийн тоглолтоор хэдүүлээ эргүү уулзцгаая. За тэгээ одоо энэний ардаас сангаал болон Намигагийнхан бол тоглохоор байгаа. As long as we learn from those mistakes, it's all good and fine. So at За тэгээ least хэсэг I хугацааны дараа gotta эргүү admit, уулзаа. Fluxo, they were a surprise and they showed us that we should never underestimate the Brazilian team. They gave the fight that you would hope that they had. You know, the level of fire and I guess the ability to call and play up to the standard that we would set within European competition. You know, they didn't play sporadic, always going for a lot of aggressive plays. They played with a lot of composure, actually, I think, throughout this entire series, which I think was maybe a bit of a surprise when they got blown out on the first map in this series. Look, I think I am very happy to be wrong in this instance because it does mean we've added another team that is looking a lot more competitive than I thought they would. I'm glad you brought up ability to call because it felt like towards the end of it, it really was a massive IGL difference as well because Aurora were disintegrating while Fluxo kept leveling up map after map after map. And we checked in with them while we were off screen as well. They've been here for a few days, but you could see those first map jitters in Nuke, like you mentioned, Michael, might have been the reason why they got stomped out because even in Nuke, they started picking up steam as the map went on and it felt like Aurora started losing it. Yeah, so many times we talk about, you know, blowouts and these small chains of rounds that you get towards the end of a game, even if it's not really like a comeback. It is good to still reset the mental, and there's so many times we look at that and try and push that narrative, and then they still just get blown out on the following. This actually did translate into this series quite wholly. Yeah, especially when it comes to like a 3-mapper, it becomes not a sprint, it becomes like a marathon, and that's exactly what Fluxo did. They had like a slow start, Nuke, they lost it. They had like a really, really slow start. Like I think Aurora managed to get like 9 rounds on the T side, which is not how you want to start. Obviously, if you're Fluxo, but then like slowly but surely they managed to make the whole comeback. But I mean, Ten and Zerfer were right on the money when we were seeing so many of these force buy wins throughout the entire. I mean, both Mirage and Ancient. These were not convincing wins, and even with all of that, I guess. All those issues that they had across those maps, for them to be able to reset and actually get it where it really mattered, for them to have won important clutches as well, where every opportunity they had like that on Nuke just went Aurora's way. And like Zevi had an absolutely fantastic series across the entire board, right? He was really leveling up on Mirage. He was really helping out with some of those crucial op shots that helped turn things around. But in Ancient, it felt like even more so because so much of Ancient for Fluxo was about that late round because those early rounds were not going for them at all. Even though they had an 8-4 half in the beginning, they lost every single opening duel outside of 3 rounds, including the pistol. That's insane that then you end up having so many conversions from them regardless of that. And unfortunately for Fluxo, the people at the bottom of the scoreboard, Kenzie and Lackey, they were at the bottom of the scoreboard across the entire series, and you could really tell. Yeah, I mean, those were the 2 guys on Aurora that were under the microscope on this game. I mean, Lackey and Kenzie are set up to succeed for, very typically for Aurora's game plan, so for them to have struggled as much as they did, I guess is really indicative of just how much Aurora struggled to even understand what Fluxo were up to. They kept losing. I mean, when we looked at Fluxo's T side, they were constantly going for these site executes. They didn't go searching individually on period. They didn't have Art constantly looking for crazy plays. There was one round on Ancient that was outrageous, by the way. Which one? But the thing is, you know, the precursor to that was all of these A execs, which if you think about Ancient, if you're on your T side and you're constantly threatening the A bomb site, that's often the bomb site that's left vacant. You know, people are expending resources inside of middle, and that's where the rotations lie. And then we had a crazy round where Aurora made the adaptation, and then Fluxo did something crazy.
It was absolutely insane. Yeah, it was round 10 where Kai obviously started creeping in towards the B bomb side. I think we're going to have a replay of that in a second as well. But just to credit what you're saying as well, this is what I really appreciate from the game plan, where on this T side, they actually adapted and made sure that Pyria wasn't the focus in middle, which is one of the reasons why Lackey and Kenzie felt as disabled as they were in both cave and mid, because so much attention was taken away from them. And even though Klax was doing a very good job of delivering that first frag every time the A site was attacked, Deco was occasionally missing a few crucial shots, or the smokes would be very well placed. It's either one of those two. And when you put them together, it just felt like that A site was free almost every single time. And then beyond that, you start throwing in rounds like where Kai's just creeping past his lurk smoke, moving in. They're still winning the 3 versus 5. Fluxo could be in a 4v5, they could be in a 3v4, they could be in a 3v5, and I still would think, well, their positions are fantastic. They've got the bomb plant down. They're going to win this round. Yeah, I mean, I think we'll be able to look at it now instead of just explaining how this round plays out, because we're sitting watching this game thinking, how on earth are Fluxo getting away with this? Kai had that lurk smoke, he gets all the way to square. Aurora started 3A and ends up being another Fluxo A-side finish where they get gunned down, and Art actually has a really good hold on this bomb site as well, even though they were, 3v5 in the post plan. Yeah, it's absolutely fantastic stuff. And again, this is just more and more credit to the adaptations that Art and Tacitus have been making going into the preparation of this, and that focus being taken away from Pyria being this crazy fighter, right? And Michael, this is something you were saying off screen, that maybe he's being set up a little bit like Art was once upon a time to be the limit tester. But right now, they have reeled him back a bit, and I think that's such a good decision going into this tournament as his first tournament over there as well. But you know what? Crazy rounds were had elsewhere as well, but crazy in a good way. Mirage actually, Heku, had this great call from Art as well, and I think this was a turning point for the entire series, because this is where Aurora still feel like, hey, they're setting up for a nice little A-side execute of their own. I believe it was the 15th round, something like it. I can check back in a second. But it's situations like this where Art can really show his veteran spirit, where he's able to freeze the round in the middle, you know, while Aurora's trying to climb into the round, while Aurora's trying to climb up ramp. They had a great smoke out from Fluxo, flashbang out with a grenade to peek through. When they're low utility, Art's done a very good job of training this team to use it to isolate out certain angles on the CT side, get aggressive, get advantages, and Aurora just weren't ready for that. And I'm going to be a bit dismissive of Nuke. You know, I don't think that was a good indicator of how Fluxo wanted to approach this series. But when we reflect on Mirage and Ancient, that was actually the round where we I guess start to see the adaptations from Aurora. They got shut down on the A split. They got stalled by utility and then spammed through smokes. There was a collapse by Fluxo, and I think you're right on the money that this was kind of a turning point in the game. Given that, you know, when we went to Ancient, it was almost a completely different look. They were almost too stubborn. They didn't want to reinforce the A bomb site, and then when they did, that's where the change in calling happens. I think this was actually just a great set of decisions from Art in critical, pivotal moments in the game. Yeah, I believe like Tito, I mean, you brought up kind of like an interesting like fact about Klax, about like, you know, like we don't try to talk about too much about the numbers, but the things that you said kind of points out that sometimes it may be like not the score that matters, but like the kills. So what exactly was it? Look, the point is that Klax is winning every single opening fight on Ancient, and this is also where I was expecting it to be a bit of a weakness for Aurora, in fact, that the opening duels wouldn't go their way, because Kenzie generally has a very poor time playing CT side cave. He generally, Lackey also doesn't have a very good time, and despite the fact that they're targeting what should be quote-unquote the strong side, because of how much they were divorcing Lackey and Kenzie for the rest of the map, it felt like the rotations were always late. And what Fluxo did very well is that once they get the A site, they don't just try and get the bomb plant down. They wait for the nades to blow open the donut smoke. They wait for the re-aggression from Aurora, and they received it so effectively. The reception of aggression might be the difference maker for Fluxo in this entire group if they're able to maintain it. And if we are here, maybe like to work on our mistakes and to try to figure out what are the mistakes that Aurora right now need to play, like to How think much time about. do we have? Like as if you're like writing down a tweet, like and keep in mind, they are not yet out. They're still gonna play one more series at least. What can they do in like this short period of time? I mean, it is going to sound like the thing that you hate the most from player interviews, where they might just have to play their own game. The problem is that they tried to make these adaptations and they didn't work. They can either further lean into that and actually try and read ahead of what their opponent is going to do. I think they had some clear indicators and maybe exploitable tendencies coming into this game that they actually made use of a lot in force buys. But when we start to see them in gun round versus gun rounds, they were going for contact plays. They were constantly
trying to adjust to Fluxo reading and reacting to the util that they were throwing in a way that is some ways not so conducive to actually winning fights. I mean, to be honest, I'd also add in the fact I'd love to see more tactical timeouts, really. I felt Sure. like Aurora just didn't have them coming in. Norway's impact as an in-game leader was reduced from map to map to map, and it felt like after you had that Deco ridiculous performance on Nuke, he might not have thought that they were needed as much. So, hey, it's okay, we can run them down, guys. We can run and gun, we can take this one away. I wasn't happy with that at all. More tactical timeouts, to be honest, more limit testing as well. Like Michael said, I want to see the CT side expand. If there's going to be free spaces on the map, like middle left open like that, I want you to occupy them. I don't want you to be sitting back. That's not what Aurora's about, even if they've been trying to maybe pivot away from their old play style a little bit. Yeah, but as I mentioned, like they will now have time to prepare for the next series. But the series that we are now looking forward to seeing, that is being Sangal against Nemiga. We'll be back to it after the break.
respect from one expect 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 respect respect from one expect respect from one expect respect from one expect respect. Welcome back to the RES Regional Champions. It is the Thursday. We just started the groups. We already had one series. It was between Fluxo and Aurora, and the Brazilians end up being victorious. Now it's going to be another series. It's going to be another exciting best of three. It's still Heku and obviously Yumi and Tea Time. Yes, yeah, we're still here. And we're going to be here all day. But I do like that we had Fluxo shake up the group a little bit. Maybe they were the only question mark about how well they'd look. But the whole group is open for the taking. And then as we get further and further through it, I think there could be some further surprises coming our way. And look, Michael, as much as you might have painted it as, oh, every single team's going to be coming into this and wanting to win it, I think Sangal, obviously highest ranked team on paper, should be the favorites to come out on top of the tournament. I don't personally think that. I think, I've got a little bit of something for the Group B players. But regardless, they're definitely one of the main people to be looking out for. They're also one of the main teams, along with Amiga, who need to prove themselves on LAN versus Tier 2 opposition. Obviously, these teams have been given chances in, S-tier tournaments and things like that. But it feels like, hey, sometimes things can go wrong over there that shouldn't right now. Yeah, Yumi, I'm impressed. Like, you're being like so humble because like we were doubting you like about the Fluxo thing, and then they go to 3 maps and they win the whole thing. You could be like milking this moment, but you're like, no, If I was maybe the only person that picks them, then I could maybe feel like I'm the genius. But both our commentators in Tenzurfer also had them to win. But that's kind of the case for Namiga and you, right? Well, we're gonna have to dive into it at some point. But yeah, I mean, this next matchup between Sangal and Amiga, I think the trajectories of these teams are always very interesting because Sangal have always been a little bit on the fringe, and with them bringing in Jota to this roster, it really did feel like they just had that extra firepower, that extra punch that I think is required for them to level up quite significantly. But there are other members on the roster that I don't think are, I guess, pulling their weight to make that rung up, I think. And I mean, if there was anyone to cause an upset, I think it would be a team like Amiga, right? They've been completely tearing up the Tier 2 circuit. Even after Flammus left them for Gamer Legion, it feels like they're still coming in as a credible threat to pretty much anyone online. Obviously, the questions come through over here. What is the conversion going to be like now that we're on LAN? How well are you going to be calling? How is what I think is a bit of a gimmicky playstyle at times going to be translating through when teams are specifically preparing for you because they've been getting upset by you online again and again and again? Yeah, but even though like right now here they're not playing online, they are in the comfort of their prac room. So And listen, they're very comfortable prac rooms. Shout out to Relog prac rooms right here, guys. This is what we're all about. But that being said, comfortable prac rooms or not, you're still playing in an entirely different environment. And I just don't think some of these players are completely used to that. And when you add in the fact that now you're also going to be in a position where there's so much more pressure, right? I think we can't neglect the fact that this is a $250,000 tournament. This is genuinely like life-changing money for some of these people if they're able to crack out and win the thing. And for an Amiga, you have a legitimate chance. The pressure is very different to, well, it's a 35K online cup. Yeah, but in some kind of way, it feels like maybe like Sangal sort of have like a disadvantage because they are a really like international team. They have like the Swedish side, they have the Turkish side, and maybe sometimes those are the things that might... It's 2024, Heku. It's all about the international teams. And LNZ is the guy who's heading this project. You want a new Carrick and you want a new Lexiby? I'm telling you, LNZ's your man. What? Everyone's talking about Shue. You're saying it's LNZ. Listen, I'm ready for this one, okay? You need to remember, this is the guy who killed national team Counter-Strike, Heku. This is the guy who killed NIF's Swedish dream. Device came out and said, oh, well, we needed to look outside of Sweden to replace him. Everyone was down and out on him. No one believed in LNZ. I believe he's turned this team around. He's the one who's found Joda. He's the one who's found X-Flat. And between him and Jumpy, these guys are killing it. I want to disappear from this desk. I want you to disappear too, Michael. I'm out. I just don't think, listen, as much as there is maybe I'm not going to glaze him that hard.
But I will say, But- he is leading in a way that is very conducive to sort of like a Cadian-esque system. You know, I think they legitimately believe that if they're in 3vx scenarios in late rounds, that every single one of them can perform in those types of moments. I think LNZ is doing a good job of instilling that extra confidence in his players where things are getting tough, they perform. And is there anyone else on that lineup besides LNZ that we should like maybe highlight? Do I have to? Okay, at least you stay here with me. Like you gotta help me out. Listen, there are many different players that you can talk about. I think xFloud and Jota are the ones that really steal the show on this Sangal team, whether it was xFloud and his growth as a player from role player to then star player to now being like a secondary star, I think, on this team. But Jota has increased the ceiling, I think, of this roster quite significantly. When I'm saying that they believe that they can win all these 3vx scenarios, usually one of them is also alive. Yes. Who do you think got them into the team and got them integrated like that? I'm telling you, man, LNZ the GOAT. But I'm glad that you did bring up xFloud and Jota, because it does feel like these two are going so far beyond what they should be able to, right? This is academy team prospects being brought up, and it's not like they even had these crazy numbers in academy either. It's been a great job of scouting from Sangal to find the two players over here. And listen, they definitely have some weaknesses in the opening department, which I know you want to talk about, Michael, but it feels like having a core rifling duo, in my opinion, might be actually more important in the tier 2 space and having a super standout opper. Yeah, no, just to touch on what he's talking about, you know, Sammy for me, I think is delivering kind of shockingly low numbers for a roster like this. I think personally, you know, if we're going to look at Polish AWPers, no one expected Ultimate to do well on Liquid, but Sammy has been around that Polish scene for just about as much time, and for me, like, it's night and day the difference in just like the composure, the decision making. I think Sammy almost treats his role as like a lurk punisher sometimes, and he makes a lot of really slow and late rotations as a result. I hope it's something that they address coming into this tournament, now that it is like a soft entry into the LAN environment, where they can, I guess, more critically look at him and his indecision in those types of moments. But it is, I think, something that could hold Sangal back. Yeah, well, it takes two to tango, and it takes two teams to have a series. On one side, we have Sangal, where they managed to talk about a lot of players, especially ones in particular. But now, let's talk about Nemiga. Yeah, no, I mean, this Nemiga team, T-Time was right to sort of mention that they're this sort of rising tier 2 squad that have been doing a lot of damage in a lot of online competitions, but I think they've been weirdly overshadowed by, you know, Zero Tenacity, Aurora that we've seen earlier on, maybe even 3D Max as a team that can make that step up. They also do need more exposure to this kind of a LAN environment as well, but they call a very, yeah, it may be a sort of a one-trick pony type of style, but they also are probably the most lethal team, I think, at this tournament in slowing rounds down and finding an out if things start poorly. The thing about Nemiga, which is why I'm a little bit more down on them, is specifically because I did actually think they're very similar to Sangal before, minus LNZ, because they before had Famas and Xanter, right? These very two aggressive, high-fragging individual rifle players, and then that made up for the fact that Khan is honestly quite a low-impact opera, and I think he leans into that as well. But that being said, now that it's just Xanter, it does feel like their aggression, some of their individual plays are a little bit one-sided, and when you lose out on that secondary player, it feels like they don't really have a step 3, right? Step 1 and 2 in their rounds are generally very well programmed, especially on their CT side. You look over towards maps like Anubis, they have great rotations down to put everyone together. But when it comes to step 3, if 1 and 2 go wrong, this team sometimes just looks a little bit lost, and that is only going to be exacerbated with the pressure. Yeah, maybe I'm watching too much top-tier Counter-Strike where I see star AWPers do well all the time, but, you know, I think both these teams actually have a similar problem in that their AWPers aren't really putting up those numbers. I think Khan's role is mainly just a punisher of poor peeking. You know, when you see this guy on a rifle, he actually has good crosshair placement, but on the AWP, he, I think, struggles to I guess, hold his crosshair far enough from an angle where people are going to wide swing. I think he does actually struggle to punish some of those. And of course, the head-to-head has to be between xFloud and Xanter, because it does feel like, especially when you're starting to change up the map pool a little bit more for Sangal, when they've been trying to integrate Vertigo maybe more into their pool as well, xFloud has looked increasingly impressive with rating 2.1 as well. He's actually had a pretty big spike, obviously coming into things like economy and whatnot, where maybe Jota was slightly inflated. In my opinion, xFloud is the guy on this team. Obviously, that'll vary from map to map, and Xanter on the other side, though, that's not true for him. It does not vary. For Nemiga, this is your man. This is your
tow truck that's ramming into the brick wall of Sangal. You might even say there are X factors in this I hate you. series. We got it. We got it. But as you already pointed out, the fact that it's really important what map it's gonna be. If they're getting like comfort maps, you know, like with the clashes, like maybe like of permabans. So that's the question on everyone's mind right now. What are we getting? Should we expect all three maps a quick 2-0? What's gonna be? So this is where I'm really hoping Sangal actually pick Vertigo and they Yeah. go for the punish pick. Do we have that? We do have Yeah, that. Okay, do. excellent. So Vertigo's been a map they've been integrating a little bit more, and Anubis Decider was sort of what I had for myself. So this is exactly how I thought it would shape out. Sangal's Vertigo has become a lot better ever since the changes came in, and it's funnily enough not because of the changes. It's because LNZ and Jumpy have actually changed up some of the roles on this team. So X-Flat, for example, has started moving away from a mid-sided role to much more B, and that's where you're going to have a very interesting head-to-head between him and Xanter as well, who plays that same spot on the T side, and I think that's going to be incredibly influential over here. So Vertigo is what Sangal is hoping is going to be sort of their ace up their sleeve for this entire tournament, because no one likes to play it except for them. Yeah, I think the real question is, how did they get practice on this map? Nobody is playing this map at the moment in the tier 1 circuit. Tier 2, there's maybe a pops up in like a decider, but no one is that confident on it. I think, you know, as much as you might credit the role shifting and how comfortable they seem to look on it, it actually might just be that all the other teams just aren't getting enough quality practice. So I'm wondering how Sangal are getting it. Listen, face it, level 10 pugs work, okay? I'm telling you right now, they work. But no, I think people also don't realize what a drastic focus shift it's been, though, for them. Because generally, and I'm sorry I keep harping on X-Cloud's positional change, he's gone from a 0.9 rating on average in the first half of the year to now 1.2. It's his best rated map now, which is insane for a player to have that sort of evolution. And I really do think this is just them recognizing, you know what, we're an upset team. We're going to be going to some of these tier 1 events as well as being at some of these tier 2 lands. Let's find people out on the one map everyone hates. Yeah, everyone likes to specialize on new maps in the pool. Vertigo, I guess, is new in that it's Newish. changed, and every person that used to pick it is no longer confident on it. So it's a good staple to bring into tournaments like this. I mean, but if your goal is like to actually win, do you actually need to be really good at the map, or you just need to be better than the rest? Is there a difference on Vertigo? Because everyone else is so bad on it sometimes that you just can't tell. It's like, oh, They wow. may be the best Vertigo team in the world, actually. Yeah, no one else plays it, so who knows? I mean, yeah, I mean, as long as they're not getting against a team that has it as a perma-ban, then like, they should be like all good and fine. But I do wonder, guys, should we expect this to be a quick 2-0, a close to like 2-0, or maybe all three maps again with OTs and the whole thing? I think this is going to be a full 3-map series. I think Ancient for Namiga is actually probably the strongest map in terms of that stop-start type of calling. Lear, as an in-game leader, does so well to often insert himself and cut rotations. He calls around himself very frequently in those late round situations. And I think, you know, if I want Namiga to look as good as they do in some of their online officials, this has to be the map that I think puts teams on notice about them. I mean, I'm with you on that. I think they take Ancient away, but I think Anubis is where sometimes Lair does struggle to call some of those late round CT sides, and that's also where I think Khan becomes even more irrelevant than what I might see Samey be over here. So Sure. I just think overall in the head-to-head, it ends up being a 2-1 in the favor of Sangal, especially now that I've seen that Vertigo pick. Yeah, I mean, it's gonna be definitely a really good series. The question mark if it's gonna be close. The voices that we will be hearing during the series is Jack and Ted. So let's go to you guys. Come on, Namiga!
Если ситуации нет, даете молить за член, и если опять никто не выбегает, вообще никто, то вы продолжаете делать на А. Если вы поднимаетесь, то вы поднимаетесь Б, понятно? Я кейсы могу добавить. Да, когда я скажу станом? За тоглолтын дөргийн тавтан морил guys. За тэгээд контрийн тэмцээж бас нэлээд дундуур бас завсарлага бас удаантай юм аа туучинууд ч. За тэгээд нэмигээ олон сангаалын эхний map хэлэхэд бэлэн болсон байна. За тэгээд хэдүүлээ энэ хоорондоос тэмцээнийхаа буюу бас багуудынхаа статистикийг хараад явж бай. За тэгээд сангаалынхан Valve ranking 19-т, World ranking 23-т гэсэн үзүүлэлттэй ерөнхийдөө бол баг байна. За сүүлийн 5 тоглолтынхан 3-т нь хожигдож 2-т нь хожигдсан байгаа. Хамгийн сүүлийн тоглолт Сашиг хожчихсан байгаа ийм баг байна шүү. За тэгээд энэ сангаал нэмига 2. За эхний map нэмигагийн сонголт буюу Ancient-ийг пиклсэн байгаа юм байна. Хоёр дахь map Vertigo сангаалын пик. За тэгээд Decider map хэрвээ гарах юм бол Anubis-ийг үлдээсэн юм байна. Anubis-ийг үлдээсэн байна шүү. За тэгээд нэмига бол Valve ranking 38, World ranking 46 байгаа юм баг байна. За тэгээд эхний өөрсдийнх нь сонгогдсон map болох Ancient дээр 61% та тоглодог нийт 31 сүүлийн 3 сарын хугацаанд 31 удаа тоглоход 19 хожиж 12 хожигдсон ийм үзүүлэлттэй баг байна. За тэгээд нөгөө эсрэг талд нь тоглож байгаа баг болох сангаалынхан Ancient дээр сүүлийн 3 сард 8 тоглоход 5 хожиж 3 хожигдсон. Иймэрхүү статистик та 2 баг байна да. За тэгээ нэмигийнхэн Terror-тлоос эхлээд юугаа авчихсан. Гарбоны раундаа авчихсан. За тэгээ үргэлжлүүлээд 2 дахь раундаа ч гэсэнтэй авч байгаа юм байна. 2-0 гэсэн харьцаатайгаар. За тэгээ сангаалынхан чи ер нь бас сүүлийн үеийн тоглолтууд тэмцээнүүд дээр бас гайгүй оролцоод байгаа санагдаж байна. За Fly Quest сүүлийн 5 тоглолтод авах юм бол Fly Quest-ийг хожчихсан. За Heroic-ийн эсрэг тоглосон тоглолтын дээр 2-0 харьцаад хожигдсан байна. Гэхдээ 2-0-оор хожигдохдоо 13-11, 13-9 буюу дандаа бүх мапууд дээр
Өвөр гаргасан байж штэ. Аа. За цусны дотоочин гэж бодож байсан чинь гинэ. За сажуугаар нас янз янз юм хийж явсаа контр монтор тоглосон шүү. Яа. Иймэрхүү үзүүлэлттэй л ерөөхдөө тоглож байна да. За тэгээд эхний map дээр Немига. За техникэл ишүү гаргаад Немигагийнхаа паузлчихсан байгаа мэнэ. Релогоос нэг нөхөр энэ ч одоо ямар амар тулж зогсдог нөхөр вэ? Бараг тврээд авлаа штэ. Аа? Зантер гэдэг нөхрийг. За яг хоо Dota CS PUBG энтер бол ойлгоноо. Гэхдээ PUBG Mobile Legends энтер тайлбарлаад эхэлвэл хэд. За тэгээд тэднийг бол тайлбарлахгүй. Угаасаа тэднийг нь ойлгохчгүй. PUBG Mobile гэдэг тоглоом тоглож чаддаг шүү. Би жоохон геймингийн карьер маань жоохон харамсалтай. Би амьдралдаа хоёрхан л тоглоом тоглож чаддаг. Нэг нь Dota, нөгөөх нь Counter. За тэгээд өөр босоо тоглоом тоглохоор дотор мохор гэж тоглож чаддгүй хүн байгаа шүү. За нэг тийм асуудалтай хүн байна. За тэгэхээр энэ хоёр тоглоомыг л тайлбарлана. За тэгээд Mobile Legends-ийг тайлбарласнаас ерөөсөө энэ геймингийн карьераа Mobile Legends гэн. Тийм шүү дээ. Mobile Legends тайлбарласнаас за энэ геймингийн карьераа дуусгасан дээр ахоо ерөөсөө. Одоо Immortal Caster-тэй гэд хэлэхэд бол болохоор болсон шүү. Тэр гэж. Тэгээд өмнө бол арай залуу байхад бол Immortal руу амархан орчдөг байсан. Тэгээд одоо жоохон нас яваад гар хөлийн хөдөлгөөнд
Тэгээд за энэ оронд бас сая чи хэдүүлээ Немигагийн бүрэлдэхүүнийг бол ерөнхийдөө ярьчлаа шүү дээ. Одоо нэг Сангалынхаа бүрэлдэхүүнийг нэг яриад үзье. За Сангал бол ерөнхийдөө олон улсын баг бол байгаа. За тэгээд хоёр турк тоглогчтой X-Flow болон Jota гэдэг хоёр Туркийн тоглогчтой байгаа. За тэгээд хоёр Шведийн тоглогчтой LNZ болон YX Ingistagstiger гэдэг. За ерөнхийдөө нэг жоохон тавчлаад хэлбэл нэг Youngstar гэж байгаа юм шиг, Youngster гэж байгаа юм шиг нэг тиймэрхүү нэртэй тоглогч бол байгаа. За тэгээд Sami гэдэг Польшийн нэг юм тоглогчтой баг байна. Да Valve ranking 19-нд World ranking 23-т гэдэг сайвал хэлсэн байгаа. За тэгээд тоглогчдын ранкингийн хувьд бол за багийн ч гэсэндээ ерөнхийдөө ранкингийн хувьд бол Немигагаас бол баг зэрэг илүү байгаал үнэлэгдэж байгаа юм баг байна да. За тэгээд энэ тэмцээний маань хувьд бол тир 2-ын буюу A тирийн тэмцээн болж байгаа. Шагналын сан нийт $250,000 бас өндөр шагналын сантай тэмцээн болж байгаа. За тэгээд нэгт орсон баг нь 150,000-ыг авнаа. За тэгээд ер нь бол боломжийн давгүй тэмцээн л болоод байна да. За тэгээд Dota 2-ын төрөл маань болохоор 10 дугаар сарын 22-наас эхэлнэ. 10 дугаар сарын 16-наас 19-ний хооронд бол Counter Strike. Над чиг мэдрэл хүн бол үзээд л байвал дээр юм билээ гэнэ. Юу гэсэн үг вэ? Тэр чинь бас тоглоно штэ. Low rank ч гэсэндээ rank штэ. Тэгэл enjoy хийх нь чухал штэ. Тэгээ хожигдол явж байгаа тэгэл болдог дөө. Заавал одоо rankны төлөө яваад ах шаардлага бол байхгүй. Зяж нэлээдгүй удаан бас юу гарч шүү. За тэгээд тэмцээний зохион байгуулагчаар бол одоо яг бүгдээрийнх нь харж байгаа тэр RLG буюу Relog. За тэгээ 1xbet хамтран зохион байгуулж байгаа юм тэмцээн. За тэгээд тэмцээний байршил бол ерөнхийдөө Серб улсын Белград бол болж байна. За тэгээ Relog гэдэг газар бол ер нь жоохон Сербтэй Esport талыг нь бацчихсан. Бас ерөнхийдөө dominant том газар байлаа шүү. За тэгээ томоохон газруудын boot camp-уудыг бэлддэг өөрсдөө буудалтай гэх мэтчлэн бас ерөнхийдөө гоё үйл ажиллагаа явуулдаг газар байлаа.